Оца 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 Bring it back bring it back Oh Then it's hard to come because you done За evil Юу гэх хөтөхөө? Ноорыг сэрэх хүлэхөө? Гүүштээ одоо шууд иклэх хэрэгтэй юм би. За бэлэн үү манаха? Блээ. Чи чегэлцэв яаж? Тийм шүү дээ. Бэлэн байна. За. Хин нэг их хэрэг юм зү дээрэ байна уу гүй. За шууд хэрүүл хийх гээд нөгөө. А тийм юм уна трайг юм тийрэх наа. Цагаан дүмдөнг ус дүү. Тэ тэ. Ят мит дээ я. Тийм шүү дээ цагаан дүмдөнг сэтэл барьчих гээд тийм шүү. Өө цагаан дүмдө өчтөрхөн талсан. Талцсан уу? Тан талц тайга. Тэгээ ягаа дүксэндээ урлаад байгаа гэхдээ. Тэрний дараа кехэн. Дараа ке үегэж басвэ штэ. Пост цаг үнтний үе. Пост цаг. За самбац санаа сонсгочроо ингээд Озия подкастийн 3 дахь сийзний 5 дугаар эхэлж байна. Тэгээд өнөөдрийн хостдор од миний би одоо нэг үегдлээ хоньний хэл чин таарсан. Тэгээд Авто борилно. Сабацуно мана хай. Дүгөр яса. Сабацуно мана ха. Яа. Ингээ ч үйл хэлэх гэж ирчих чи. Ийм. Сабац ганаа. Савана. Савана. Окей. Яа, та тийм үг үтэй. Та сайн бэ нүмэ нүгэ штэ. Тэгв ч зод шүү. Зал. Аш шиг. За. Таус эс гоо. For sure. Заддаг од. Ха. Тий. Өтөл жанчилт маань аа за за. Би э түрний 7 хоногт баяр болоод өнгөрсөн. Ивэл та сайхан баярлсан уу? Сайхан баярллаа. За. Яаж баярлаа? Оо ягх тийгэд ажилч ил тарлаа. Гэр их ман хоолнд бэлдэж гоё байла. Тэгтээ бас э зэрэг тавьж яраггүй болохоор нэхэмэр минич баяр юм уу гэж бодлаа. Аа. Тэгт хүн амт бэлэг бэлгөө үү тий. Аа тийм баггүй. Нян зүрийн тийм танк маг бандгаар ороцсон танк манд бандгаар ороцсон таг бомо энтер ака 47. Тийм баггүй. За за окей аа дамана хоёр бүсгий ий чидгийг баярлалоо яаж баярлалоо баярлалсан бол ирээдүд эх хүн төрүүлэх өөрийнхөө баярлаллаа аа уу баяр үтэй гэж баярыг сонсоо баярлаад 4 хоног өөр төшөө явчаад төрөнхөн орж ирлээ тэгэд сайхан байлаа Тэначи мо баярл гэсэн шиг миний хүмс уурсан. Тэгээ инстаграм барь нь л хүмс уурсан түүхээ битсэн. Тэгсэн чинь цаунаа гэ таунаа суя одоо үрвэснэ гэсэн. Аа чиш. Хүмүүс яа мөрөөш агаад тест цаунаа хэрн байж агаал та ултсан цаугаа байча наадсан чи одоо юу болох юм бэ? Аа тим хулым надаар болох шиг те. Одоо хурааг ултсан байвал цаунаа гэсэн хүнл буруу та шүү. Төхөө энэ юу билэг мүлг үү те. Монголын тим юм. Баярлаж баярлалаг. Харин хэрэгтэй ч өөрийгөө л баярлуулсан гэт. Заа. Харинаа, найз алгау баярлалоо. Аа юу, ганц удаа баяр ерөөсө булаалдахгүй байдаг байгаа. Булааж үл болом баяр байгаа. Тэ. Тэ, тэгээд нөхөв амт баярлуулсан юм аалаа, найз нь тэгэл. Би ингэ бодлоо. Бижил. Сайн ингэл тэгэл эрттэй ч юм баяр гээл. Яг зарим цэргээ баяр гээл. Зарим тэгэл цэрэгт явсан явг үг гэл тэ. Тэгээл ямар нэгэн байдлаар хүмүүс баярласан л юм байна л да. Тэг би ингээ хараад тассан чи юу н эрттэй өнсийг баярлуулах амир хэцүү юу юм хэцтэй хүмүүсийн хувьд. Одоо жишээ нь эрттэй өнд өгөх оо бэлгэний сонголт айгу цөөхөн байдгүй. Би ингээ харсан бохоо ингээ Эртдддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддд <см> <x -tiny> энэ нам нам цасгийн хүртэл арх мэрх яг тэр тэр өдрө асгамаар боллоор сонигддتيйм байна. Тэр ин ботлод эрэхтэй хүмүүсийг баярлуулах юм хтэй хүмүүс хэцүү юу. Өв бид нар л өөртөө тийм зохиомлолоор ирим хүүсний біддэг гэж ялгачаад байгаа юм биш үү? Одоо нөгөө герман илэнд чин ирим сармг хүүс гэж бүх одоо нэр үгэн дээр артикл өгч ялгадаг шиг бид нар за энэ бол эрэхтэй отов хүүсний хүм баярлахаар юм энэ бол эмэгтэй үн юу хүүсний хүм баярлахаар юм гэж өөртөө чанаанаасаа ячаад байгаа болохоос шүү ер нь яг ингэ зүгээр бодох юм бол эмэгтэй юмс одоо бэлгэлдэг гэж тооцогдож байгаа тэр англид байгаа дотоороос ч ихсэн юм ер нь ихтэй өнөгч болохоор юм зөндөл байгаа шүү дээ тэгэл би мэд shellх юм бол нөгөө яга танартай ярьжсэн шүү залууд цэнг бицэг явуулж могуулла тэгээд тэр мөрнүүд бол амар баярлж илсэн хүм тэр залуу Мм. А ерөөсөө импакт тооноос билэг авч ерөөсөө импакт тооноос имтцэн бич завч үзэх юм байна штэ амар гоё юм байна мэн. Имтгийж мэж баярлж гээснтэй тийм болохоор зэрэг бид нар л өөртөө тийм категори үүсгэчихээд байгаа болохос шүүгнөл юу л өө л юу бүлгэлж болохоор илгүүтэй. Та тойрч хэлвэл за юу гэдэг нүрний ком ч юм уу за ёо. What? Тэ, имтцэн бичтэй явуулж моглох юм болол тойр ямар сонигдох чм отоо надаа царим ута гэж хятаад аа тий нь надад яаг болохгүй гэж тийм надаа тийм ком өгөх юм бол хэлээчтэй архийн ятс ингэж надаа яаж гооч та байгаа шүү дотро ооч биш чавч чавч хийглээрэ аа тийм ихтэй энд нэг нэг нэмж хэлэх юм байна цай хэр архийн оочлаарэ э тэр юу гэхлээр 70а до 60а дон тийш л үүдэ америкэд юу Тэм тоглоомны маркетинг яг тийм кампайн болж ирсэн юм л да. Дэлгүүрт <mimple> юм зархахдаа өөрчлөлт ороод тэгэд ямар өөрчлөлт орсон бэ гэсэн чинь дэлгүүрүүдэд хүүхдийн тоглоомыг цэнхэр, ягаан гэж ялгадаг болсон гинэ. Тэгэд бандирт нь цэнхэр өнгөг өгöd октод нь ягаан өнгө өгсөн. А тэрийг болохоор юу ч л нэг юм ма амарчлж жүлдэх тийм болгосон гэж байгаа. А тэрний өмнө болохоор ихтэй <mimple> ихтэй юм ихтэй хоёрын өнгө л цэнхэр, ягаан гэж ялгадаг байсан юм биш үү л л шүү дээ. Хуучин тэгээд банд бандермент энэ төр яг ангийн юм ийм оо эхшүд гэж бас үздэг байсан гэж байгаа юм аахгүй юу тэр хүртэл тэгээд 70 80-аад онд болохоор маркетинг өөрчлөлт ороод тэгээд тэгж одоо албаар сольж өөрчлөлтсөн гэж байгаа. Тэгэхлээр болов уу ер нь бол цаанаас бол эхтээмхтэй гэсэн их олон одоо өдөр тутмын амьдралын тийм юм ийм бол тийм төрдөггүй. А тэгэхдээ нэг бол бид нэр өөрсдөө эхтээмхтэй гэж ялгаж одоо сэтгэхүйн өөрчлөлтөй баг гэж тэгж сануулж гэсэн юм аа. За за яарэв нөө Чигш. За я. Эргэдэ өнийг баярлуулах хэвчээ юу? Билүүх, би юу эргэдэ өнд билег сонгох хэвчээ юу? Эргэдэ юм, эргэдэ. Ялхаггүй ер нь хүн билег сонгох юм эргэвч байт юм аа. Яг нэг юм юу дуртайг нь мэдггүй болохоор эм мэдггүй. Аль аль нь хэвчээ? айлал н хүү битгий годлаа бөөнг хийлээ тэгээ. Уг нэр нэр айлал хэрэг. Ер нь бол би ер нь эрэгтэй хүмүүс барин нэг их бэлэг мэлэг өгдөхгүй хүн дээ. Нөгөө мэддэг болох л яг юу вэхөө сайн. Нэг бол асууадч юм уу эсвэл нэг юм нөгөө асуудсан ч илүү дээр санагдаад татчих. Ивэлд эмэгтэй хүнс авжаасан хамгийн гой бэлэг юу вэ? Ер нь аа энэ яг миний стандартын юу гэдэг чи сэтгэлийн юу нэгдэж чавцсыг хөндчлөө. Аа биш бэлэг вэ гэж бодсон бэлэг. Яа за ота намаг ийм байдалд орхолохгүй шүү. Одоо нөгөө тийм би чи ихтэй хүн барьлуулах юм уу? Чамд ихтэй хүн барьлуулах хэцүү юу? гэж асуух юм уу? Оо чи ч гэтт. Коё тийг тэр их ирэхгүй на отан сонсч байгаа хүмүүсд нь боллоо. Мартцсан явж явах юм балай. Өгсөн билгийн мартцсан нөгөөдгүн подкаст сонссон байх юм бол л гейм овер шүү дээ гэж юм. Аа Аа, сгуст. За э Билэг ямар билэг байх юм бэ? Нэг хүн сонстдог огоо байхгүй. Тэгээд тэр бий. Ямарсын дээр яг картч байгаа юм лээсээ. Ой, хинэсэн оо. Ой, хинэ. Оч дараа. Оч дараа санддаг шигтэй өнөөдөр маш биш юм байна. Икстра нэлж байгаа мэт байна чи. Тэг ちゃう байх. Яа. Би сонсоод эсвэл тийчээ дайг хү зал уусан байх гэсэн юм болов уу. Аллоо. Тэгсэн юм шигтэй. Аа тэ гинсиг оруулаад аварна яг. Аа, цаах. Бат яа. Би чик чик чик. Фуйначи порууг үзэхгүй шүүтэй эн бол файт их үстэй заар тийм ээ окей ко яхарт нэг нэг ч гэсэн басаадж байгаа лтай өчөвлөжөд гот гэдэг яг бодод байсан чи их хол юм дээ гэм байна нан зэн зим оо тэгэхээр яг үүдкийн ялгах чадахгүй миний өө гэхээр оо зарим нь ингээл том хэмжээний бэлэг өгсөн баг те ингээл том гүфт ч юм а зарим хүмүүс бололтой өөртөө ингээд сэтгэлээ гаргаад хоолонд тгээл нэг өдриг гоё өнгөр өнгөрөх юм өгчтэй Аа. Тэмүүд их тохиолддог байсан юм. Гэтэл бол ер нь аа надад бол л яг хувьд бол л тэр ямар бэлэг өгж байгаа юм биш. Зөвэрлээг яг бэлэгний оо бэлэг өгөх одоо тэр сэтгэлдэй чихтэй тэ тэр нь л гой сонтдгийм шиг санагдчихэж байна шүү дээ. Тэгэхээр нөх хамгийн том гой бэлэг гэхээсээ илүү тэгээд одоо тэр бэлэг өгж байгаа сэтгэлэн л байвал тэр нь их гой юм уу да. Тэгэ том жижиг гэж ялахад л хэцүү л юм байна. Uh, яг 11-ийг хэлсэн шиг яг эрэхтээ юм ихтэй үний бэлэг гэж бид төр яачихстай тийм одоо юу гэдэг юм ялах хэвээр тийм эрэхтээ үнд өө май гоо сайхны тийм гоо сайхнад орох май юу гэдэг нэг нэг юу гэдэг gift card ч юм уу гэж болчих тийм тэгэл эрэхтээ өмсчсэн гоо сайхнад орж олно л өст тийм өөр юу гэдэг чи массаж нэг ч юм whatever зөвөр эрэхтээ имхт имхтээ үнд өгдөг бэлэг гэсэн эрэхтээ үнд гсэн таарах юм зөндөө багч тийм тэг зөвхөн эрэхтээ үн гэхээр л нэг Иргэнди жооцөө хүрэнэд те нэг арх тамих хэсгүүд ол Омс бандаш гэж л бодмоор гэнэ гэж ахгүй юу миний миний гол санаа сая зүгээр ингээ баяр ингээ хараад ингээ тэгсэн хийж байгаа жоокенч тэр дотрооийн тэгээд одоо нөгөө үйлчлэгний байгууллага одоо дэлгүүр хошооноодын чийж байгаа маркетинг тэр дотрооийн зүгээр нэг жоохон нэг торог дотор бид нгээ яваад гэм шиг санагдхгүй юу тэгэл тэгсэн түнсэл од од нэг тэгж олон баяр баярлаг өө сая цэргэн баяр маяр гараав штэ Аа, өнөөдөргаа ярьдаг аахгүй юу? Маань айз учогоос нэг тийм Цэргийн Баяр Маяр гэдэг юм дүрн ачаалбагд өгдгөн хүмүүс юм байна штэ. Би чинь ёо яг чинь Баяр Маяр яг чинь гэсэн ёо орой гар л таа Баяр тийм баярлилаа таа баярлилаа таа гэдэг аахгүй юу? Тэгэл юм ярьж жагтал би Цэргийн Баяр Маяр гэсэн чи юу Цэргийн Баяр Маяр Сент Патрикстэй болчих ч Холливуд аймаг юм юу юм уу? Тэгэл ч аondo Баяр Маяр яваа бол авчихсан тэгэ Я баяр экосайгу. За баяр л баяр штээ, луул уу штээ. Юу ш тэмтгэлсэн яа тийг ихэд од. Тий. Тэ бас тийм дээ. За тэгэд энэ 7 оног бас тэгэд энэ сэд сэд байх хаа нэгт их юм аа тий. Би ихний нада заяа ингээд заяа ингээд шууд ингээд юу өгсөн болохоор. Нөө югтгэлээ. Шипи өгсөн болохоор нэг тийм нэг ботоог сай тэгээ 7 хоног бодлоо, бяслглаа, тээ. Энтэн мээн мэгцэн уншлаа. Тэрс юу ч олдтгүй шүү. Тэгээд асан сэтгчлэр хаас талаас жоохон будаа идэх гэж ортоло. Маш байтгүй байлдгүй. Тэгээ өмнөх ингээд эпизодод ингээд хайгаад бид нар юу хийрэх юм бэ? Relationship оо харилцааны тал дээр бид нар юу өрхөдөлс юм бэ гэйгаадсэн чинь нэг том сэдвийг өргсөн байна гэ огсон цаг хув бид ингэ дурдаад дурдаад өнгөсөн багта. Гэтэ бүр яг ингэж яг энийг л ярих гэдэг нэг яг сэдвэр нь яраг юм байна. Тэгэ тэр юу вэ гэхээр анхны хайр. Анхны хайр гэдэг сэдвэр ялцгааяа гэж бодлоо. Би огло хайр үү гэв юм бэ шн. Анхны хайр, хоёр дахь хайр, сүүлчийн хайр, бүтлэггүй хайр, эмзэгхэн хайр, ирээдүйд утсан хайр. Хоч умцун хайр. Тэр тундас хамгийн тэгэл хамгийн ихэнд хүрдэг гүн тэгэл анхны хайр юм байна л да. Анхны хайр хайр гэдэг зүйлийг тодорхойлъе хэвэл. Ариун аа. Анхны хайр гэдэг бол ерөөсөө их юманаас гарч ирэлээж байгаа л хат талгарч байгаа тэр мэдчувтэй. Аа. Яа. Цогоор амар мэдэрсдгийг ядвал. Цогоор амар мэдэрсдгийг. Анхны хайр гэж миний бодлоор бол одоо тэр одоо зуу амар юм нэг юу яг бинэс гарах гэж байгаа юм шиг тэр догдлуулч чадчих байгаа. Тэг ил ерөөсөө тэр хүний төлөө юу ч хийж чадах юм шиг мэдрэмж төрүүлж байгаа. Тэг ингээл шүн мөн нойр хөрхэ байгаа л зөвхөн тэр хүний тухай бодоол. Тэгэл хоол идэх сонирхол байхгүй болоод тэг ил ингээл улаа ботраад л инемсэл тодруулаад л яваадах мөч юм болов. Тэр мөч эсвэл тэр хүн одоо эсвэл тэр тэр мөчийг мэдрүүлж байгаа хүн үү? Миний хүн юм уу эсвэл зүгээр тэр мэдрэмж юм? мэдрэмч мүч баха А тэрнээс чи тэр чинь одоо бас нэг нэг өнчин хайр гэж яаж болгочихне ханхны хайр нь те нөгөө нөгөө талаас нөгөө талаас өхгүй мөртлөө тийм би мэдрээд байгаа тохиолдлыг чинь бос л хайр гэж нэрлэгээс л хош гэдэг хүн гэж хэлэхгүй мүч гэж хэлсэн зөв баха гэж бодож өөй юм ивэл ивэлийн хувьд анхны хайр гэж юу вэ А татманы үдэлэг завна За хайр гэдэг бол юм чинь. Тэр доотроос анхны хайр гэдэг бол элдим шинжлэгийн талаас анхны хайр гэдэг ч юм бид хөөе. За its миний хөвт анхны хайр гэдэг чинь маңгар 10 өөр аргаар харилцлах санаа асуулт байна. Энэ сенсацтай асуулт асуудаг юм биш үү? А анхны хайр болол надт бол анхны хайр яг яг тэр хүндээ дуралцсан багтныг ухаардггүй юм шиг санагдла. Аа. Тийм яг миний хувийн одоо экспириенсэл тийм байсан. А хэвтэ яг тэр анхны хард дууснаа дараа болов л одоо мэдэрсэн гэх юм уу та. Тэ? Тэгээд хайр ээжэ гэж яа, яг салчаад өөвшэд энэ дэг хайр гэдэг чинь л юм байсан юм шиг байна да гэсэн тийм мэдрэмж төрсэн. А тэгээд ер нь бол л ата гүн коннекс нээсэн там шин залуу бахтай анхны хоод оо үүр үнтэй гүн коннекшн нэгэд одоо анхны хоод оо харьцаатай болоод тийм одоо сериус вэлиш шиг гэсэнтэй сэтгэхү темирх юм ер нь бол болдук тэгэд тэр үедээ анзаардаг учраас яг тийм нэг нэгэн сонин жаргалтай мөчл ирсэн байх ёстой байх гээд харагддаг бах та Яаж тайлбарлахаа сайн мэдэхгүй байна. Энэ бол яг хэрдэн хэлний брэгшэлд тулгаад гацчихлаа. Жохон кофе уух юм уу? Нөр сэргээхгүй юу? Кофед холбоотой шүү дээ. Зүгээр яаж тайлбарлахаа сайн мэдэхгүй байна. Анхны хайр. Тэгээ, юу н хайр гэдэг дээ? Анхны хайр гэдэг нь юу н чиний мэдэрч байгаа мэдрэмж юм уу? Эсвэл тэр мэдрэмжийг мэдрүүлсэн хүн юм уу? Анхны хайр гэдэг чинь яг чиний хувьд юу юм? What? Чахны хайргань го толгонд чи юу орж иж мэдэржсэн мэдрэмж чи санагдж байна уу эсвэл нэг хүний царай төрх боддог байна уу Гэхдээ яг надад бол анхны хайр гэхлээр яг сасныхаа дараа дараа чинь яг ер нь яг break up песний төрөө ороо санагддаг ихгүй юу Эхний анхны relationship-ийше бягад л тэр үедээ би oh shit өөр хэл ид чи юм бид гэмэн хайр гэдэг чи юм бид гэмэн юм янь эмдэрлийн бас нэгэн утга учир ийм юм байдгийм ээ гэсэн тийм мөч надад тохиолдчихсан хайхгүй яг трийг би их боддгийн ахны хайр гэж ботлооре яг ягдвал үрчихчих та би трийг ерөөсөө анзаараагүй а салсны гадар аавслаг а дай юм бисэн биш гэсэн тийм өдөртерс хайхгүй тэгэхлээр мага зөвд энэ яг хүн дуралцсан багта трийг өөрөөсөө ухаардг хүч гэсэн ганхны хариулыг юу гэдгийм тэгирүүлийн эсвэл одоо эйж авентри гэж тиймрэх үү биш хүмүүстэй анхны хаудадык гон коннекшн таарж үзчихэл тийм л мөч юм бах гэж боддог шээ. За зая анхнихэр хана сэрдгиймээ. Одоо тнас сэрдгийм ба. эм мэдгүй анхний хай гэхээрээ на дол ю аг хоёло боддогддаг одоо яг мөч тэр тэр хүнтэй би шууд нэг хүнийг боддогхгүй яах нэр их хэрэгээ аа хүнэг аа нэг ус хэрэглээ нэг ус хэрд өгсөн хүнийг авга гээ хүлэгчээр тэгээд мэдгүй яг тэгэж чи дээр яссаа юу хийх боддооч тэгээ э тэр би яг нөгөө нэг юм мөч тэр гой хажаргалтай байсан өчөө заавал тэр хүнтэй холбож боддог. Миний хувьд бол ихээл хүнэнч тэр момент энч тэр ингээд хоёулаа байсан гэдэг юм уу? Тэгэд нэг юм а яг анхны хайр гэж юу вэ гэдэг асуултанд нь болох лэр ингээд хараалыгэ боддог जैन. Астань зүртээ ялла. Ийм асуулт асуухгүй хайрладаг байд штэй. Шалтгаангүйгээр хайрладаг. Unconditional love түлгүү хайрлах гэдэг юм уу тийм яروس анги энэ хүнтэй би болох болоо болохгүй болоо гэмүү энэ хүн ингээд ямар хүн болно гэм тим юм бодохгүйгээр ингээд нэг юм зүгэл нэг юм хайртай дэжтэй тэр их нэг юм анхны хайр гэж бодож байна. байсан болов ах юу ч юу ч өфта санаа мана суугаагүй байгаа шүү тэр үдчихэж байгаа чинь. Тэгээ асуулт масуул тавихгүй тийж л бодож байгаа. зүгэл хизээ анхны хайртай гоцчих. хамгийн 23 3번 뭐임요? 23아. 티. 그거 티쳐 선생님한테 통신이 23. 님은 24일이네. 25일우. 야근했어요. 그럼 언터우. 티쳐 어디? 대치마터비터가 이렇게 되네. 티튜한테 티쳐 어디 됐대요? 사요힘슈. 어 사요사요 галон горон боромёх үгүй тэр лх тийм за хм яринаа яринагаар би бүр завхарсан юм ярих гэдэг тийм би бүр хөвгий ярих гэдэг за тийм аа яринаа хийгээ тэр нөгөө цэгийн дотро тэ хөндөрлж хөндөрлээ нөгөө нэг бодхорол бүр ингээл яадсан мэдрэмжийг мэдэрчээ 11 тэ тэ What? Яга миний нөгөө л 14 жил яндчилч ил яваад хэстэй. Зөв зөв л. Гур 11. Тэгэд 11-тээд бол шууд хайртай байсан гэж би мэдэхгүй байна. А. Эхлээд тэгэл мэдээж хоорхол яваад төрчин би энэ таньж мэдээл дурлж мурлал тэгэл байж байгаа л. Юу нөл би яг нэг хайр мэдэрсэн үе мууе оо л нэг 16 мургаттай гэж би боддог. Тэгээд яахав тэр нэг хүн нөл яваад байгаа юм л та тэр мөчнө тийм хаа тийм юм болохоор мөч жагаав гэдэгтэй яг тэр хүнтэй учингуутай шууд хайртай болчоогүй явандаа тэр нь хайр болоод эргэж унтраад гэдэг юм уу тэгээд сүулдэ бит тоошно бүтээгүй шүү дээ яг анхны хайр амжилт болдгоо гэж ярьдаг ч гэсэн тэгээд болсон бол тэгээд яахав тэгээд дууссан тийм болохоор зэрэг би бол нөг мөч гэж хэлэх нь зүг баха гэж бодож чинь хүн гэхээс ил Заа жаарэ анхны хайр дээр нэмж мэлээ төвл Тэрэн бодчих та тийм. Миний хариулт. Харийт. Бодод гэсэн чинь яг одоо фокус орж ирж байна. Сэтгвүд. Яг одоо бодод байгаа анхны хайр гэхлээр төрөн бол миний хариулт нэг хайр гэдэг үгэн дээр жоохон анхаарал төвлөрөөс одоо болохоор энэ анхны гэдэг үг илүү дээд талд орж ирж байна л да. Тэгэхээр яг анхны хайрын хайр гэдэг чинь одоо нэг бодлоор ингэж отал ном сумаар яхах юм бол ота өөрийнхөө ном сумыг ота өөрийн хүн өөрт хүнд өгч тээ тэгээд ота өөрлөг ота аналилсан тийм ота юу гэдэг ота өөр хүн анхныхоо ота ихтгэл өгч байгаа тээ найдаж байгаа өөрийгөө опен хийж байгаа ота зөв сэтгэл юм өөр хүнтэй анхныхоо ота хувааж байгаа тийм юм гэж бодож байна яг үйлдэлэр бол л их ч гүм байсан ч гэсэн үгүй чсэн анхны харилвал яг анхны удаа өөр хүнтэй релешн шигд орж uitzж байгаа болол теэр юм бол их хүмүст спешл байх юм шиг санагдсан те анх үнсэлцэж байгаа ч юм уу гар барайл хамт их олон юмнууд хамт хийгээл тэгэл энэ физиклий ойрхон байгаал тэр бол бас өөр хэл тех чухал байдаг бах гэж бодож байна одоо романтик талаас одоо анхны хада одоо өөр хүн болж байгаа шүү те те одоо англиэр одоо come to be гэчихээ одоо хэлэх юм уу тийм одоо relationship болох хүмүүс бол энэ үрт нь special vibe тийм үү татд бол яг тэрний хилцээсэн шиг одоо анхныхоо одоо өөр хүнтэй юм гүн одоо feelings та болж үтж часан тийм анхныхоо одоо гүн мэдрэмж төрж connection та болоод яг тэгэхээр сасныхад бол тэр одоо бүх одоо өмнө одоо мэдэрчээсэн юм а юу гэдгийг нь өөрөө ойлгоогүй гэтээ мэдэрчээсэн юм а би одоо ухаарч одоо харамсах тийм сэтгэлд төржсэн байхгүй юу тэгэхээр бол ерөөсөө өмнө хизээч мэдэрч байгаагүй тийм гоё мэдрэмж хизээч одоо хийж үзэж байгаа гоё үйлдэлүүдийг одоо өөр хүнтэй хаалцж хийх тэрх өлон одоо экспириенсууд тий одоо анхны харийн нэгэн хэсэг байдгийг багж удаж байна. Яг тэр сайхан хэсэг яг хідэн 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 насанд ирсний хідэн насанд духаар чи чи шууд ойлгоогүй юм биш тий гойн ойлгсон юм биш шүү дээ энэ лал да яваад шүү дээ тий би ч бас залууд жоохон өөр юм тоож авдаг гэсэн хүн ээ. Ам Ах нэ 21 хоёрын их ээ. Яа. Тэр хүртэл бол хүмүүстэй өрөжчэйсэн илдийн болжсэн. Тэгвэл аа яг хайр биш. Сэс хайр гэж тооцохгүй. Наа, наа. Тэр л л таа шахоорхол өрөхлээ те. Тэмэрхүү. Аа тэгэт юм. Яа. Дот нь байсан ч ихсэн. Бас хайргүй байж болт юм л штэ. Тэгэхээр өмнөд о хамгийн гол нь шиара нэг нэг жилд өмнө бол яг high school high school enter багт бол одоо ингээл хүн хайртай дурласан байсан гэж тэрийг бодож байгаа юм зөөе тэр үедээ аа I love you гэсэн тийм бол мэдэрч төрж байгаа хгүй юу тэгэл одоо тэр үеиг бол өөрөнд хэлж ярьсан бага тэгт яг одоо ингээд эргэж харж бодход л яг анхны жинхэнэ хайрууд 21 2-т болж исэн мэнэ За би уул яг би нэг гол голд бүр яг ингэдэг юу сэтөбөл агааш би ингэ сайраплигээд явах гэж байна. За хатнаар гээл тэгэнгөө хүмүүсийнд ингэ зал зүр сэтгэл хамгийн мартагддгөө хамгийн тэгэл нандин мендин юм ингээ зүрхэнд ингэ ингээ хоногшоод ингэ үлдчихдик юм шиг санагддаг байхгүй миний хувьд. За яг анхны хайр гэдэг яг тэр хүн тэр одоо мэдрэмж чинь чиний зүрхэнд зүрхний хэр их одоо заг сгалд дурсамжны хэрэгцээг эзэлдэг байв. Сахны хүртэл болов тэг ил амдэрлийн мөд талаас илүү хувийг эзэлж байсан л да 14 жил ихэрч тэгэт мэдээж миний зүрхэнд бол аяг том байр суурь эзэлтгэ тэгэт тэр болгоныг нэг их амар угусхийг үстдэг юм. Угасаал тэг ил хөшлөв шатанд хүрээл тэг ил тэр юм хизээч ингээд клиник хэсэг болол дууссам юм чам зүрхнээс чи ингээд ингээд баллагдаад адуулахгүй одоо тэр мэдрэмж хизээч чи ингээд мартахгүй тэмтрэм гэдэгтэй санал нийлхв. Нийл нйлэн. Айгүй гой гой дурсамжуудыг хантаа өнгөрүүлсэн. Мэдээж юу гэдэг нь анхны гисэн бүхнээ л тэр хүнд өгсөн юм гэж. Тэгээд одоо хүүхэд маань хүртэл байна. Тэгэл тий болх нэг юм. Ерөөсөө үгүйс гэдэггүй мэй. Харин ч то сайхан цагийг өнгөрүүлсэнд бол баярлалтай гэж. Бэ бас үүсэхтгэн гэдэг чихтний хатлаавч гээдх юм. Заа яж бошгүй. Би яаж ихтэй мэддэггүй. Үүсэхгүй шээ. Чиний зүрхэнд одоо хэр их байр. Одоо ингэ гэдэг одоо чи ингэ байж. Чиний зүрхэнд хэр их байр суурь эзэлдэг бай. Одоо юу нэг байггүй болж байгаа. Нилийн нэг хэсэг бол нилийн том байр суурь эзэлдэг байсан. Аа хэм харамсаж авдаг байсан гэдэг ч юм уу. Аягүй гой дурсамжууд, аягүй гой гой зөвлөдүүдийг хийсэн ч юм уу. Тэг ингээд надад нэг юм ерхэл ямар байдаг вэ гэдгийг ер нь нэг юм харуулж өгсөн ч юм уу нэг юм бүх гоё зүйлүүд тэр хөнтэй олбогдตдаг гэсэн болохлаа нэг юм аа ерөөсөө явуулж чадахгүйсэн аа парк жиллийн өмнө мөмнөөс ер нь бол хоёр жилийн өмнөөс аваа гайгүй болоо тэгээ жиллийн өмнөөс ер нь бол явуулаа гэхдээ явах нөгөө дурсамжууд бол бүгд байгаа аа одоо бол нэг их амар том байсан суур бол эзэлдэгүү аа мартаж чадахгүй бол мартаж чадахгүй ийм бай. А. Э тэгээд өрөөдөө дүрэн тэгэл байсаар тэр нэг ямар нэг байр суурийг эзлэх байж дээ гэдэд бол 100% зөвшөөрхөө. Тий, я тодорхой юм шиг л байна. Гэхдээ бүр амар том юм юм ш. Нэг юм. Одоо анхны хараг гээд ярихад тайн тухай ярихад ч юм ингээл тэр хүнийг боддог ч юм. Тий, анхны харгээл тингүүд шууд тэр хүн бодогдож байна гэдэг чинь юу нэг юм. Миний амьдралд тодорхой юм шиг байр суурьтай байгаа л гэсэн үг байхгүй юу? Нэг. Аа сэтгэл одоо хөдлөхгүй ма гэхэд нэг юм зүгээр юм басыг болцсон гэдэг нэг буланд нэгэд зогтцсан байгаах гэж бодож байна. Эвэлийн үед 21 настанд ирсэн тэр хайр одоо зүрхэнд чихэрх байдсаар үргэлжилж байна. Аа ер нь тийм наадт бол л яг тэр одоо анхны хайр ухраас мартагдашгүй хайр гэсэн юм бол нэх яг тийм юм шиг санагддаггүй тэ анхних байсан учраас бусад үйлчлүүлээдээс бол илүү одоо юу гэдэг мартагдчихгүй ч юм уу илүүс байж л ч юм уу тийм бол надад ерөөсө санагддаггүй учраас ер нь бол тийм их том орн зай эзэлдэггүй аа одоо үгийн ихних байсан бол тэр нэг их юм сурсан тий алтаа өнөө их байсан а тэрнээс гадна бол нэг их яг тэр одоо өрчөөсхнийг бол бусуудаас бусад үйлчлүүлээдээс илүүс байж л гэж боддог а ер нь бол үйлчлүүлэлт бол бүгд л одоос байж шээ тий өөр нэгсэн нэгэн талаараа А тэгээд өрхсөн одоо сериозны тэ serious өрхөл болгосон бол л надад өөрийн гэсэн одоо нэгэн байдлараа өмнөхөөсөө илүү гүн байсан гэх юм байна да. Гэтэл өрхөл болгоно л одоо special гүн өөр өрхсөн. Тэгэхлээр бол яг л бусдоос өсөл тэгж одоо илүү special биш ч гэсэн ер нь л өөрүн гэсэн одоо тодорхой орон зайтай л байгаад байгаа шээ. Аа. А та амгийн хэрэг үү? Нэг байх аа тэр бол л байна. За би нэг серапигэл яваад байгаа штеп. Энэ сай ингээ анзаарсан чаараа энэ эпизод хараа амар тийм цаана л нэг юм хөнгөн гониктэй эпизодлогоо тийм ээ. Анхны хайр гэсэн чи таагуур гуруутай бүрний амар сонир болчлаа ингээд хооломоолоо нэг их шингэрэд нэг амар бүгэн бодлох шод. Гэ ге жан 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 гэдэг юмод нөгөө Тэрний хэмээд нэг юм хэлмээр сандлаа ягаад чинь анхны гэдэг тод толтой болохоор зэрэг тэр хүнтэй холбоотой бас нэг одоо юу гэв тий дурсамжууд нэгэн тод үлддэг байх л та анхны удаадаа хийд үзэж байгаа болохоор гэдэг ч юм уу тий эсвэл анхны удаа тийм гүн сэтгэл төрүүлсэн болохоор зэрэг амар тэгж гүн одоо үлдсэн байдаг байх тэгэл тэр донд одоо ч их л өнөөдрийн хүртэл одоо уулсчихчихсэн хүмүүст хайртай мährtэ гэж хэлжсэн тохиолдлол зөндөө байгаа штэ гэтээ төрсэн өдрийн сандгууч юм уу тээр нэг тохиолдол зүгээр нэг нэг наймыг мэддэг мөртлөө чихнийэр нь юу ийлээ гэж боддог чи юмаа тийм юм хүмүүсүүд бол зөндөө байгаа шүү дээ яг хайр тухай удаа хайртай гэж хэлчихсэн ч гэсэн тэгээ тийм биш яг анхныхоохоор зэрэг амар тийм бүх юм тод үлддэг байх гэж би бодож байна аа тэгвэл за бид нар өөрсдөө өгсөн хайр одоо өөрөө л бус тийг хайрласан хайр нэг юм их үгүй аа хм хүмүүс чамдэр чиист миний анхны хайр ус шүү гэж хэл хэлчих илдэл байлгүй хэрэг хийдэг вэ одоо чи хэрэг хүний анхны анхны одоо тэр экспириенс байсан бэ х хийх юм босож чадахгүй маа баярлаа а чи миний анхны хараа гэж хэлжсэн тохиолдол virus байхгүй байна одоо байхгүй байхгүй байна заа м м байхгүй одоо хилэт ороод ирээ а яас миний чинь шүү а тайм хон оо я драт нэ за зүндээ сонсгоо таца би ингээ ингээ одоо та тоод уулаад яхаа зөвөр одоо жоохон хурдан хурдан пест явах бол энэ анхны хайр мэр гэсэн чинь гоо нэглаад хөдөлж явах аамар удаан юм та би яагаад энэ анхны хайр гэдэг сэдвийг сонгож яваа яагаад ингэсэн гэсэн чим маа нэг найзым аа юу яаж ч юм л та нэг стори ярихгүй надад тэгэсэн чинь аа гинт нэг хүүхэн хартаад гараад төрсөн гэв нөхөртөг хартаа гүүж тань өрчих юм гэдэг гсэн чинь айлт энэ гар ууд ирчихсэн нэг залуу нэг нэ бүүр жоохон 10 жил байх та бишээ бүүр ирхээч гүч лөө тэгээ нөгөөх нь crash crash ниссэн юм шинэ нөгөө залуу нь байцаа crash лдаг тэгээд тгсэн чинь юус анхны хайр гэдэг гинэ чи чи бол миний анхны хайр байсан а тэгээд юус өөртөө амар адилхан стил имижтэй оо ингэ гаднаас нь харахад амар адилхан их нэр төл uitzтер залуу аа төстэй тэг юм нуруу муруу ус мэс юу ч д нү тамрам ага төстэй ахнтай сууцсан тэгээд тгснэ краши хаа нэрний талын ахнтай өгцэн төрсгөн шит бүр яа зомби тэгээд өөрч мэдлгүй ингээд хүнд ингээд хардуулаад нэгт ингээд үзээд хадулаад тэгээд тэгээд өг тэгээд их нэрний бас бодохоор хийсө а нөгөө нэг паспортхоор бас хийцээ тэгсэн ялч ч үнгээл хайрлацсан таартаа үнчин тэгэл яах гэж мэдгүйхгүй тэгэл одоо ингээл нөгөө зүрхэнд би төрөй хоёул хэдүүлэн англиштэй ингээл зүрхэнд бол ингээл нэг лээ тээ байр суурь эзэлдэгэ ирэд уч байнаа гэл яг л тэрэн шигэ тэгэл ингээл нандигнаал аваад явдсан байнала та тэгэл охиндоо хүртэл ингээд тал нэрийн нөхцэн таллаад өгцөн тийм байдлаар урал явах бай за ёо за ариныгаш ихлиг нэг хүн гарч ирээд чомоо ингээд шууд ингээд хардаал нөхөртэй хардал маа нөхөчий маа нөхрийн чи анхны харагсан энэ бана охин хүртэл ариун цэцэг юу те ариун жаргалч тэгээд би тэрнд чи ямар буруутай юм бэ л гэж хэлэх багчаа яаж юу гэсэн үг юм бэ гоот те л үзэн ядмаар байл үзэн ядтаас өөр яах вэ гэж те өөр би юу ч хийж чадахгүй юм ч тийм эс тэг ядаж тэгээд ч болохоор сэтгэл чин дивтээд болчих ийл одоо тэгээд үзэн ядтал их л тэгэл л татуу нүг залууд гэдэг юм аа за нүг залууч хий бодхоо да ингэдэг өпийн залуугийн тэгээ зүр сэтгэлтэн ингэдэг явчих дэм байна гэж бодхоор чамд ямар мэдрэмж төргөл үгүй тэгээ сайхан цаг үе байж тээ хөшөө тээ гэсэн үг учраас юу таалх чивд эвээ эвээ гэж мэгэл хааж болоод л мэдгүй чи юу мэдэхгүй баяж таа нөхрийнхөө чи аах нөхөртэй би за найз залууч гэдэг л анх нэг найз залуугийн анхны харин нөгөө олоод авчлаа мэдчихлээ чамтай аягад төстэй хөөхөн. За. Тэгээд гэснэ. Яа басна нөхрөг нөхөр биш гэж бас хөөхт мөхт ярих юм шинээ. За. За түүлий юусэн тэгэл бодъё. За би энийг хүнтэй суусан чинь тэр маань хөөхт хөөхттэй эхний үеийн нөхцэн байж л дээ тэ. Эсвэл бүр тэр чигээр нэрлэлсэн. Би түүлий хөөгөө тэрж нэрлэнэ шүү гэж хэлэнэ гэхдээ гонада бол нэг тийм хамаатай <coughs> бишээ. Гэдэг яах вэ? Тэгэл би ямар тэр үед нь очиж тэр дурсамжийг баталж чадахгүй биш. Тэгэт. Одоо хинтэ байгаалж хавуулш гэл нь. Одоо сэтгэлд нь юм байгаа нь. Аа. Тий. Хизээ нэг цагт одоо ингэ за мэдээж анхны хар бүтээгүй үтээгүй гэж л одоо бүтээд намайг өрхөө явуучих гэдэг гэж бодохгүй. Сайн зөөхгүй хартахгүй яавал яанус дэж та би ерөөсө тийм бодлоо арай аваа ицэн ерөөс энэ одоо яа на явччих үү гэдэг ерөөс айц байхгүй болсон би гол нь тэр хамгийн юм уу одоо юу болчиход байна миний цан чанар тийм ядарч те яа на энэ надаас явччих үү гэсэн жижиг айц байв л энэ ч гэдэг хүн баст те хичээж бичиг ч юм уу тийм асууд гаднаа надаас ерөөсө тийм байхгүй болохоор зөв би бас нэг бодлоо юм жоохон хойлогд учод байна энэ яа гэж гоо гоо нац наамын тийм юу аамира жаргалтай байгаа миний зам байхгүй өөсөт их проблем проблем юусаар харагдахгүйгээс ээ үс тим болоод болоод. Тийм үлээ. Тэгээд явуул явуул л эдтэй гэлээ. За. Ивэл аа төүлт гэл наачсан болоод. Зогё манаа ихнэр өөр хүнд дурлаад. Биш биш. Өөр хүнд дугман хайртай болсон чинь анхны хайр. Тэг тийм анхны хайраа мартаж чадахгүй. Яг чамта айдлан. Гэ яг анхны хартга айдлан чамаа сонгоцон. Чи айгуу айдлан төстэй залуу юм байна л та. Тэгээд то хоёр ингээ хөөгтдээ оолсон чинь тэ анхны харьха нэрийг өгсөн. Тэгээд юурээс анхны харь юурээс бортдтук. Тэ тэрийн чи дөнгөж мэднэ. Дөнгөж оолч мэдчихэгээ. Дөнгөж оолч мэдчихэгээ. За ер нь би ягаад ч мэдтгүй юм нөхцөл байдал өссөн бол арай ихтхэн оолч мэдэн л гэж ягд бол дотгодож जैन. Кихт те. Бас те. Ер нь бол яг одоо үргэлж өмнө үрчээс үрхлөөдгээд ер нь экспириенс өтэ бодход бол иймэрхүү юм бол би бол эртнээс ол мэдэх байх л гэж бодож байна. Нөхцөл байдлаас болоод а гэхдээ яагаад ч мэдэхгүй ямар нэгэн шалтгаантайгаар ийм үйл бол надад тохиолдох юм бол энэ бол маш том асуудала гэж би бодож байна. За ёо яашаа ёо ээ уу боог дүүгөрөх гэж зүё сонсч нэ ра еоре ю гэж байдаг ш tät оо хоёр төрлийн оо араар тавилт байдаг гэж оо хүмүүс үздэг байгаа нэг нь болохоор оо физикал оо бием ахватын нөгөөт нь эмоционал читинг гэж бас үздэг байгаа тийм энэ бол читинг биш а хэвтэ бол а бас яг намар нэгэн байдлаар оо хуурсан нөхцөл байдал болчихж байгаа байхгүй юу тийм энэ хүн бол наа би 2 үерхэж байгаа ч гэсэн яг 100% бол надтай үерхэж байгаа хүн биш байж шээ. Бэ би бол л одоо энэ нэмэгтэй үндэслэл одоо өөр хүнийг одоо орлуулж байгаа. Орлуулалт тоглолч. Яг амдирынх нь бол л номер 1 сонголт бол биш байсан байна. Энэ энэ яг ингэдэг одоо байгаа төсөл байдлыга одоо төгсж өчсөх юм бол тийм ээ дээ. За энэ хүн за нэр өгч чи за төвш төвшөө гэд нэр өгч чи те. Тэгээд би тоорийн охныг одоо төвшин шарал гэд нэрэлсэн байлээ гэж бодъё тэг. Тэгэд энэ нэмхтөний номер нэг эхний сонголтолд төвшөө байсан байхгүй юу. Гэтэ төвшөөтэй байж бодохгүй шүү байсан учраас төвшөөтэй адилхан царайтай ивэлийг сонглоо. А тэгэд хүүхдтэй одоо төвшин жаргал гэд нэрччээ. Наачсан болов наа наа наа. Йоо, нэрнгэсээр таанар. Таанар ивэлийтэй байж бодох. А тэгэхэд гол нь болохоор энэ бол асуудалч гэсэн гэрэлцэн хүүхдтэй одоо тийм нөхцөл байдал боллоо өлдөг яхаа бол сайн мэдэхгүй байм. Тэ? Аа гэхдээ минь магадгүй одоо эргэтэй эмхтэй хүний юм байж магадгүй. Аа тэр бол бишжэж магадгүй. Гэхдээ миний бодсоо бол эрч хүчэн жоохон нэг тийм их юм дэ нэг тийм одоо pride бахархал энэ төрте байх гэж оролдож шээ. Одоо би ингээл хамгийн номер 1 эр хүн мөрхөн. Одоо тийм их юм байгаа. Яг цагаат тулах юм бол бас магадгүй тэгээд за за одоо ингээд тэг нөхцөл байдал ямар байгаадсаа митггүй шүү дээ эхлээд анх бүтээр юу гэж эхэлж яах та тэр үнийг бодож одоо нэрмэр өгсөн тэг одоо бол бүр мартчихсан ч байх юм лөө тэ аа ск бол яг тэр үнийг одоо яг одоо ингээд надад хилж яах та тэ ивэлэ би хүнд энэ хүнд одоо ч ихсэн хайртай байна тэ би яг чанд бодожсэн шиг тийм хайртай биш шүү дээ би чамаас нэг дунд алдчих чадахгүй нэ гэж хилжээч батгүй тэр нөхцөл байдал бол бас тэ чухал гэж магадгүй яг одоо энэ хүн надад митэрч байгаа мэдрэмж нь ямар юм байгаа юм тэг тэр хүнтэй одоо тэр хайртаг гэдэг хайр н хэр хүчтэй юм те тэрнээс бол шалтгалж янз янз юу гар яваа. Гэхдээ энэ бол оо надад бол зөв ингэдэг окей гэдэг өнгөрөөдөх юм болол юм биш. Тэ. Аа ер нь бол оо оо яг юу гэдгийг амьдралын асуудал болохгүйг ол үгүйг л үсэ мэдэхгүй. Гэхдээ надад бол яг тийм гоё мэдрэмж бол төрөхгүй. Яг тийм хууруулсан, тэ наг хуурсан тийм мэдрэмж л надад төр төрөхөр юм байна. Аа тэгэхэд э таш дээрэд төдөө бол энэ хүнд би яг 100% итгэж чадахгүй би сайн мэдэхгүй тийм за тэгвэл нүөтөлдөндөө л чи одоо нэг залуу гарч ирсэн ээ өө манай эхнэр чи чи манай эхнэрийн анхны хайр ус юм надаа уртал мартчих чадахгүй гэдэг нэг чамтай хардаад байв л тэгвэл тэгэл хэлээ штэ за эхнэр чи бол ямар юм өдрч чааг бол би өдрч чадахгүй гэхтээ миний талаас бол би түүнийг одоо байдаг гэдгийгс бидгүй байсан чи өөр ингээд урд нь 21 насндаа тоо хоёр ингээд янзрал болсон янзрал болсон. Ягш найрчсан байсан. 21 насны төрчихөө одоо 12 жил юм байна шүү дээ. 10 жилийн өмнө. Яа нөө. Тэгээд одоо юу гэж хэл хэмтэй тэр үедээ тэгэл одоо сууж байгаа л ярих бах та. Тэ одоо тэгээд тэр үүн чи одоо тэгэл ямар нэг өөртн сэтгэлийн асуудал байгаа гэдэг надад хуржж байгаа шүү дээ нат наттай хурж ирж одоо юу нэхэж байгаа гэсэн шалтгаалал одоо харьцаа бол өөр байх байх те хуржээд хэрэлдэж зодтолдох гэдэг хамбал нэг хариу яansh нэг хариулт гэвэл а зөв яг хуржээ зур өөрөнгө ингээд чин сэтгэлээс ингээд одоо юу гэдгийг наттай зөвэрлэл яриад те фигурат болох гэж оролдож байгаа юм бол бас өөрөөр харьцах байх гэхдээ юу чсэн сэтгэлийн засах тийм одоо хүсэл надад бол төрх юм байна а гэхдээ өөрө хогийн цан гарааддах юм бол тэгэл миний асуудал биш те тэр бол Тэ а би би одоо ингээд тэр ихнес төр чинь хард ярддаг юм эсвэл ингээд ийм э тийм э те эсвэл н флэрти мельти байдаг эсвэл ямар нэг connection те холбоотой байдаг тийм байх юм бол ойлгочих юм те ерөөс 10 жил харьцаагүй байжгаад гинт ханас чинь мэдгүй надад гарч ийм ирэх юм бол яг ясам дээр бол би зүгээр энэ хүнд туслах гэж одоо ингээл уулзчихъярэл. За яримал энэ төрлөд юм хийх байх. Аа тэгтээ яг бодит амьдрал дээр бол it's not my problem. Тэ. Тэ. Тэгэхлээр хогийн цан гаргадаг юм бол залхчихлах байна. Аа тий зүгээр яг хурч те чи сэтлээсээ хей ингээд ийм асуудал таагаад надаа би чантай зүгээр ингээд их хүн шиг хорндөө ярьчих гэх юм бол тэгхэн бол тэгэл даваа л юм штэ. За. За яа тэгвэл юу гэж бодох вэ? Тавиулч араараа тавиулчлаа гэж бодох уу? Араараа тавиулж магтгうу гэж айх уу? Мм ингээс юм эм энэ хэнгэ. Бас яаж нэг тийм эм тохиолцсон байхгүй. Тохиолцсон гэж боссон гэж манай найз хийсэн. Гэтэ би яг яг тийм одоо бүдэт амьдрал дээр тийм болонг ол мэдгүй байсан. Гэтэ тэр залуутаа би бол тэр залуу над руу дараа нэг бицсэн нөхөн миний улддаг өргтөгсэн залуу. Тэгээд аа миний нэрний талыг аваад хөтсөн байсан. Хөттө тэ нэрийг -э, аа тэгээ милко манай найз зоол тийж хэлсэн чиний нэрний талыг аваад ингэ өгцөн байлээ гэдэг. Тэгээ тэр залуу юм бодоогүй ч өгсөн байж байгаа гэдэг. Тэгээ тэр бол зүгээр mm -hmm. нэг эмгхтэй хүмүүс чинь тийж ярьдсан шүү дээ. Тэгээ тэг, дараа нь тэр залуу надад өөрө бичээд ер нь бол ингээд зурмургиооссахгүй. Тэгээ ер нь бол миний дэрний талант байсан. Аа. Uh тэгээ -huh. би тэр үед ерөөсө тгийч миг гэж юу гэж асуухгүй тий ч одоо миний нэрний талыг өгсөн юм мөнгөс юм уу гэсэн юм асуугаагүй. Тэгээд а эхнэрээсээ бол юу нэг дараа салсан байсан яна сонсож явах үедээ прох юм аягаа тийм эйгөө эйр гүфт хэрэгжсэн сонигчлаа тэгэд манай найз маджаг тийг хэлж чад би айм райдсаахгүй пүү ямар аймрын хэрэг тийм гээд тэгээд эхнэр нь мэлтэн бодвол юу гэж бодохоллаа молоо тэгэд нийт талаараа одоо эхнэрийг би ингээмэр үрцсэн ахгүй юу бүх ямар аймрын тий хэрвээ ингээд то миний юм нэрний тал мал өгцөн байвал тий Одоо намайг бодож өгсөн байвал ямар муухай юм бэ гэж надад бол бодөгцөн. Тэгээ хэрвээ одоо эхдэрч юм уу тэгээ хүрээд ирэх юм бол би айл голохын нөгөө юу явах хаа? Амар зүгөр ойлголох хаа. Бүр тэгж сандарна. Нэг юм өөр юм хийчихэж дох хаах вэ ингэ сандраад хүүе найзаа тийм байхгүй бүт хори хонд ингэ өнгөрсөн мөнгөрсөн ингэ тчста хатах эргүү мэрэгөө. Хчла хорвоод заая гэдэг нэр төнд үн цэнтэй байгаа байх гэж ч юм уу. Тэгэж байх байсан байх. А нөгөө талаараа манай нөхөр тгсэн байвал аймар шархлах баг. Ингээд аим ухаа санагдна надад нэг юм нэг юм хэрвээ тэр батлаг дууштэ одоо нэг юм тэгээ нүхтэйгээр ярилцаж удаа чи хайртай мө, хайр гэмө яг унхир тийм мото тэгэж бодоод хөөцөлтэй юм нэр өгсөн юм гээд тэгээ тэр нүхэр маань окей гэх юм бол мэдгүй аим ухаа санагдна аймар шаналн тэгээл хамаг хамт амтдруулсан өнгөрсөн бүх юмнууд нэг юм хооронд санагдаад хилжээсэн үг мөг нь ингээд бүр зүгээр хого савруу хэрчгчмээр санагдах баг лагдорний хүүхт имэн. За тэгвэл ариунгаас асуу. Ариун ариун бол санагтна. Ариун ого таймер хамаагүй. Би зөвхөн инглиш тавьж үзье за асуултыг инглиш тавьж ариун ариун ондоогор бодож маягдуул. Ингээд нэг нэг бүсгүүтэй дэлгүүрээр явжгаа амар үнэтэй брендинг тий хийт мянгач штарк мянган ч юм уу. Брендинг цүнх харчаад мөнгө нь хөрхөөйж аваад тагтлас учраад э копиг ин хямдхан авчиж л гээд. Тэгээ тэр э копин чи байсан гэдэг. Юу наад чим бүр ямар хамаарлалгүй асуулга. Тэгээ хамаатай шүү дээ. Харин хилээд шүү дээ. Чи ингээд харсан чинд анхны хайр нь юу ч чамтай амар төстэй. Охин. Тэгээ тэгэнгүүтээ. Тэгээд анхны анхны хайр бодоод нэгэ чамтай суудсан юм шиг. Тэгээд хөөхтэй чи д нөө анхны хайрханд нэр өгсөн ба шин. Түгэл ингэж яа л та. Ингээд сөүлүүлэлтээ. Тухайн үед тэр хүн мөнгөгүй авч чадаагүй байжээ дараа нь баян болоод мөнгөтэй болоод тэр дэлгүүдээр очиж авчээ. Тэр аа хаарсан зүгхэн мэдээж байхгүй шүү дээ. 10 орчим жилийн дараа очиж байгаа юм чинь. Тэгэд мэдгүй тэр абмаар өссөн зүйлээ авч чадаагүй тухайн үедээ тэгээд яг одоо юу гэдэг юм. Тэнгүүг тийм тийм зүйлтэй ахшуулж болж байна. За тэгэж бод өдөл та яг хоо. Би тэр авч чадаагүй, анх авч чадаагүй боловч дараа нь авсан зүгэн байжээ. Яа болж байна? Наа чи аав юу ч асуудалтай юм байна? Окей. Окей. Тэр нэг одоо энэ хууч найз бүхэнтэй адилхан байх маяг нь ер нь аль их сонирмш мэдгүй шүү дээ. Хүн болгоо өөр цараад нэг юм. Аа хүүхэдтэй харин нэрийг өгсөн байл. Наад бол тэр зөвхөн амар асуудал нэг юм. Би тэрийн ингээд мэдтсэн гэснээр яг ингээд хүүхдийн нэрийг өгчихсөн. Энэ нэрийг өгн мөгн гээлдээ боо кино шиг юм болж болол ууралч муурлал. Энэ нэрийг өгөхгүй бол хойло боли моли гэж мгийл. Тэгчихсэн нэг гоо хүүхдийн нэрийг өгсөн байвал жинхэнэ жихэн дан юм болно. Хүүхдийн нэрийг шууд солино. Тийм net-ийг барьж байна. За тэгвэл тэгээ нэг бүр бүр эргээд ингэ бодлоо. Эргээ хитэй бүрд ихнийхээ нэг би миний sara pages асуултууд руу эргээчээ. Тэгэл ингээл бүгддээ ингээл л анхны арга ясэн чинь ингээл ээ зүрхин тэр шэ амар үнэтэ байр сууль за бүр амар ч юм биш юм аа гэхэ тодорхой байр суурь эзлэн бид нар хязгаарч мартч чадахгүй яа. Тэгэхээр тийм нандин дээ анхны мэдрэмж юу гэсэн тийм хүн байдаг болохоор кisin тэг өнгө нөхрөө ойлгохгүй за за үнэхээр ингээд тээ бас юм байдаг болохоор тийм нандин юм байдаг болохоор энэ хүн тээ миний хөөгтдээ юм нэрийн нөхчжээ гэж ойлгоё гэж бодохгүй дотроо хайрлаад одоо тэр хүүхнээ дотроо хайрлаж юм нандинаад явж болно тийм ингээд нэг юм васан мартаж чадахгүй шүү дэрий балдуураа гаргавал балдуу чадахгүй гоос шш аа mm -hmm. тэгцсэн байхад чинь бүр ахаад нэмцэг тарьж байгаа юм шиг тэр хүүхнийх нь яриг хүүхдтэй өгнө гэдэг бол асуудал аа тэрнээс шш нэг юм тэр нь бол ойлгож чин тэр хүүхнийе мартахгүй зартахгүй ингээд дотроо боддог ч юм уу mm -hmm. тэр дурсамжийг би үүсгэж чадахгүй гоос шш аа тэгчээд байхад би хоёрын ундаас гарсан тээ ахаад нэг шинэ амьдрал үүсгэж чад ахаад тэр хууч юм аруулх юм хэрэгтэй тэр нь бол ойлхгүй аа mm -hmm кийчнээ нандан байс ч юм аахгүй. Кичнээ нандан байсан чамаахгүй. Нэг нь бүтггүй болоо өнгөрцөн бол хэрвээ тэгээд тэр нь бүр амар нандан хайрлаад өгчих гээд байгаа бол яг гщ надтаас сусан юм тийм биз дээ. Амролсон цая. Би ууртай ага. Тэгтээ нандртлын нэг тийм том асуудал биш шүү дээ найзууд минь ер нь бол. Гинөө. Тийм ер нь үгүй яха хүүхтгийг ямар нэрээр нэрлэх юм ерлэх үү гэдэг чинь тэгээд аа Ях тухцлын судалгаа хийх гэх гээх хатгаа ер нь тэгээ тэр чиг хүүхдтэй хаах таах тоолондо тэрийн битийн битик бодож байгаа моджоо гэж шаллах юм бол тэгээл бүр насан тууштай зовж өрөөрөө шаналгаж зоож яндернэтэй ер нь тийм юмнаас аль болох харал лисэн дээр тэгээл яха өгүүл өгцөн л үст тэгээл мхайр нэг тайм жаргалтай газар ороод митэгтээд байгаа хөхтэй бүх юм амир шалцсан ийз сантай зас суст таатын зөвхөн зөвхөн тэр тавцсан юм аа л тэр лайлаа түр тоорсон шүү дээ за ивэл Ну их нэрэ чи ойлгох гэж яавтал ортолхгүй одоо чин цаа цаа тэтээд үг ингээд тээ ийм нандин юм яг л нандина л ингээсэн бэлгүүтэй би ч байсан бол тэгж магадгүй гэж бодохоо на на би хитс на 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 харамстай бол би тийм хийхгүй аа яг л тэгэл ишиний үрхлийг тэгэл яг л үрхлэлэн л харж та байга амиг байгаар нэ аа тэгтээ яг уу тэгэл за гэрэлтсэн хүүхдэд тэгэл мэдэхгүйтэй амдрила өрнүүлэл болгоцсан байх юм бол тэгэл одоо болгох гэж л орлт нь шүү дээ. Гэхдээ ер нь бол натч бол юу гэдгийг ямар нэгэн одоо нэг хагаралт бидээ ер хэлд бол өсөж байгаа гэж бол хэлж байна. Тэ тэгэл энэ ийм төрлийн одоо ихтэл алдсан мэдрэмж төрөх яг оо оо араар тавьж байгаа биштэй тий зөв өөрөөх нь юугаар одоо хөөхтөнийд өгч байгаа юм бол яг чигнэсэл араа тавьж байгаа биш гэсэн надад бол тэгсэн л одоо мэдэрнэж болтол төрн тий тэгээ тийм одоо ихтгэл алдсан юм шиг тийм мэдэмж төрөх болвол аа тийм одоо хагарлалтык бол Тэгэхэд нэг тийм амрах их идэгж болтгох аа нэгт хоёр тал дээр бас тийм нэг одоо юу гэдгийг яг тэнд төрөв биний бахархал гэдэг үг хэлчихсэн шүү дээ тий тэр энэ тэлл бол бодлын болчод энэ л юу гэхээр би одоо Я натад бол хамгийн түрүүнд ямар мэдрэмж төрөх вэ гэхээр оо шиэд одоо би одоо чамд хангалтгүй байсан юм багтаа гэсэн тийм мэдрэмж төрж байгаа байхгүй юу Аа тий Би бол одоо яг яг 100% одоо чинийг амтлаа чин гол энэ хүн байж чадахгүй өөр хүний орлон тоглогч болчихж байгаа байхгүй юу Тэгэхээр яг чинийг нэр өгснөрөө юу Угүй нэр өгснөрөө зүгээр нэр өгч байгаа биш таавнад тийм И миний амьдралд ивэлийн оронд энэ хүн байгаасаа гэсэн тийм одоо үлдлээ байхгүй юу нэр өгч байгаа нь бол зөвхөр одоо юу гэдгийг одоо шинж тэмдэг н гэсэн үг тэр одоо тэр хүний яг хүнхэнэ өлтөлийнх нь а тэр хүнхэнэ өлтөл нь юуэ гэхээр миний амьдралд ивэлийн орнд төвшөө байсан байгаасай а тэгэл би өөртөө одоо энэ трийг сануулхаын тулд те хөгтдтэйч тэм нэр үг нь өөрөөх амьдралаа чим байлгаад тэгэд одоо өөртөл төвшөө бодож явдаг остой одоо тэм тэм одоо сэтгэхүгээс л одоо өгдөл тэм өлтөл болчиход байгаа хэрэггүй юу те яг үнэнийг хэлэхэд бол надад тэг санахдаж байгаа аа Тэгэхлээрэ бол л яг нэгт бол л те за энэ хүнд бол би яг ингээд яг ингээд яг бүр 100% одоо ингээд ажралыг хангаж чадахгүй байсан юм байна. Магадгүй одоо тэр өөрчлөгдсөн байж магадгүй шттээ. Гэтэ яг энэ те хүүхэдд нэр өгсөн тэгэл анх надтай үржих живсэн тэр үедээ бол ерөөсө би бол л яг өртөнд бол ивэлэрэ хангалттай байгаагүй те а төвшөгийн орлонг тоглогч одоо ивэлэр бол одоо хангалттай байсан. Одоо тэгжил одоо би энэ хөдөө үржих чадсан мэл гэсэн тим одоо а юу тийм лог гарч ирж байгаа хэвгүй. Тэнгүүд толон надад бол энэ ерхэлд бол яг тийм 100% бол 100% ачаалалтай байх нөхцөл байдал бол алга болчихж байгаа. Тэ? Тэгэл эн эн одоо мэдээг сонсноос хойш л за ингээд байгаа одоо өөртөө байгаа юм аа яаж одоо ингээд хамж авч одоо амжирлаа нэг цэгцтэй хин шиг бүр бүр мөсн тэр чигээр алдчихгүй хин шиг байгаас гэсэн. Тийм одоо тийм дамеж контрол сэтэх уурж ирж байгаа хэвгүй юу? Гэхдээ нэг их тоо даа ингэж үерхээд амьдралаа өрнүүлсэн юм бол тэрийге засах гэж оролдож штеп. Гэхдээ яг 100% засагдах гэсэн юм бол ер нь бол ийм нөхцөлөд л бол миний бодлоор бол байхгүй гэж хэвчээнэ. За, цэвэлээс. Цэвэлээс. Тэгээд энэ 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 сэдвээр боод утгаар бооцё. Гэр бүх амьдулчин тэгшгээ сайхан болоод тээ эргээд анхны хайр гэдэг хүнтэйгээ эргээд таарлах юм бол дахиад хоёр дахь шансыг өгөх хоёр дахь боломжийг өгөхө тэр үндэ бүх юм тэгш нэг юм би. Үгүй яг та зөв ямар ч асуудалгүй болоод ямар ч асуудалгүй болол тэр хүн чатанд нэрлэх боломж олоо. Ти. Нэлггүй. Үгүй. Угүйм бэн. Угүйм. Яа, яа. Энийг энэ тухай бид нар бас нэг ярьжсэн да. Юу нэл тэр хүн тэр хүн биш болцсон. Би тэр хүн биш болцсон байгаа шнь. Аа м нэггүй нугасаа тэгэл тараг у болохгүй бүтээгүү юм чи ахиад тэгэл нэг юм дараа нийлсэн хана чи дээр үйд тгсэн штэ гээд ер нь нэг юм ихтэй эргэж чууд ер нь нэг юм мартаад чаддгүй штэ э я лау я над мат чи юм ихтэй чууд тэгээ тэгээ айгуул чи тэр үйд тгсэн мстэ тэгээ одоо нэг юм жоохон мэдэж хэрвэл мөрөөд гар нь тэр үйд тэгээ л яг нөгөө юма айгуул ярад мэдээ жаа жаргалтайгаар салагаагүйгээс баа тийм болох учраас хичнээн мянган хоёлоо өөрчлөгдөд нийлээд гой амдрах байсан ч гэсэн димийх аа хмм батж байна. Ахны эмээг ахны харанхуйдээсэнээр. Тэгэл одоо зүгээр одоо хоёлоо single ахиж уулаа тэгээд гинтэнэл одоо connection усэлтэй хоёлоо ахиж өсүүлсэн тийм нөхцөл байдал байгаа юм шүү дээ тий гэж ойлгож болох аа. Yes. Okay. Тэхийн болвол Аа. За тэгэхээр ахны хайртайгаа одоо уулзсан гоотаа шууд ингээд хойлоо хийж цэцүү гэсэн нь бол тийм байхгүй. Гэхдээ яг ингээд хойл битер гинт за нэг паар дээр таараад уулзаад гинт ярээн бутс нийлээтээ коннекшн ахад үүслэ гэж бодъё. Тэр хүн сэнгэл бий гэсэн ингээд. Тэгэх юм бол яг л тэрэ одоо оролдож болохгүй гэж. Тэг олон чийд өнгөрцөн магадгүй өөр хүмүүс болцсон ч байх юм уу? Аа тэгтээ бол тэр эхлээд хамгийн гол нь яг тэр коннекшн байх хэрэгтэй тэг зүгээр л өмнө үргэлжлүүлсэн болохоор яллахад үргэлжлүүлж үздэхүү гэдэг бол нэг их амар ер нь бол нэг смарт үйлдэл биш тэг а гэхдээ яг хинтэйч тарахд үүсдэг таадам яг коннекшн үүсэ дахиад өнөхөө бод учраас өмнөөр чи би энд энэ хүнд амар strong feelingтэй байсан болохоор дахиад би амар strong feelingтэй байж магадгүй наа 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 заа Начид л миний яг хувийн эрүүл медитац дасгалт бол ер нь муу гар нөлөөлөх сонголт. Дээр бол ийм үйлс бол би нөө би өөрөнд ч зөвлөхгүй өөрөөч шүү дээ. Зөв өмнө өөрчлөсөн болохоор одоо начид нь бол л өөрөө өөртөө авах тавьж байгаатай адилхан санагдчих энэ да. Ийм л нэг хүнийг бодож хариулдаг юм уу? Хм? Хүмүүс бодож хариулдаг юм уу? Агүй яг бодож хариулахсаа яг боддогөөс э мэдikhгүй яг өнөг хэлээд тэр хүн дээр ахиа шанц байгаа гэдгийг тэр яг тэр тэр хүнийг би одоо бодохдоо бол мэдikhгүйгээс бид тэр тэгээд ер нь ахиж болхгүй байх окей тэгвэл ингээд баз тэгвэр зөндөө хүмүүс бас ингээд нөгөө бага цагш нар чинь ингээд янз бүрийн асуултэр бас яг энтэй төстэй байгуу бас нэг асуулт ирчихсэн байсан тэгээд хандаж хэлэхэд өнгөсөн юм бол өнгөсөндөө л үлдсэн дээр юм байна өнгөсөн юмийг бол бид тэр өнгөсөндөө л үлдээдэг хүмүүс юм байна. Тэгээд аа кичнээ нандин кичнээ анхны дурсамж, анхны экспириенс байсан ч гэсэн эргээд бид нар нэх тэр хүн лөө гүүх гээд байгаа. Эргээд тэр тэр хүнийг амжилттай оорлож иркээд байгаа гэсэн зүйл биш юм байна. Кичнээ ингээд зүрхн дотор ингээд тэр хүмүүс ингээд байрлал явуудчихсэн зүгээр тэр хүмүүс бол дурсамж л юм байна. Аа зүгээр бүр ингээд амдрлууга чирж ажилж хөөхт мөөхтө нэрлдэг бол жоох extreme гэхдээ кичнээд тгсэн ч гэсэн нэх айхтар бүр тэг хардлах шалтгаан биш юм байна тийм үү тэгж ойлгож байна аа тэр уртаа байгаа юм аа л харж амдрин шүү дээ аа тэгээд ихчлэн тэгээд янз бүрийн хагас бүтэн нэрээр нэрлэлсэн байсан шилц ят юм бэ гэдэг карилдаг арина өглөө бид тэр бол хамгийн гоё юм шиг санагдлаа вэ заа нэгэд ингэдэг энэ эпизодын дунд орлоо. Энэ эпизод одоо сонсож байгаа юм чинь таалагдaad. Тэгээд анхны тандрын танд ягни подкаст хэр чи бид нар байх юм бол subscribe батныг дарахаа бас битгий мартаарай. Тэгээд notification bell-ыг дарах юм бол дараа дараагийн эпизод танд хүргэж очих хол шиг санаулж хэлмээр байна. Тэгээд дээрэс нь Би тэний Instagram дээр бол Azey podcast дээр бол ер нь active байдаг. Тэгэхээр Azey podcast-ийг мэд дагахаа битгий мартаарэ гэж сануулж хэлж байна. Сансан бодсон юм байх юм бол бас comment дээр үлдэж бичгээ битгий мартаарэ гэж сануулж хэлмээр байна. За хэд лээ дараа чи хаа эсвэр урцооё. Уламжлал эсвэл сонсогч нарын хаа асуултанд оръё. Тэгэ д нэрээр ноцолсон ер нь манайх энэ дандаа нэрээр нуцалт юм дөө. Сонсогчоч ихсэн асуулт. Э сонглоо брендингийн хоцс хэрэг хүмүүст үү брэндийн хувцасд хэрэг хүмүүг зардаг вэ брэндийн хувцс ер нь амдиралч хэвлээ гэдэг асуулт байна тэгэд энэгээр энэ асуултаа зайгас эхлэдэг бэ um, брэндийн хувцс чухал Монгол тачаад би хий дэмбэ гэдэг нь хэвтрүүлсэн юм. Яагаад энэ хий дэдэг вэ? Тэгин тол би брэндийн хувцстай байхгүй бол болохгүй uh -huh. Яний зол найзаас авсан юм гээ хэлээ зогсож байвал ойлцгүй. Эм би бренди юуц соо. Эм би ерөнхий амир айн бренди юуц бол би үр өмсдггүй. Аа бүр ад нөгөө Chanel, Manel, Gucci, Mochi бүр арай хэтэрхий үнэтэй санагддаг. Аа бүраас хэмтхэн бренд. Аз брэнд биш нэг юм юу байж тээ. Бренд хэс биш гэхээс илүү нэг юм эйдэ юм ч юм. Тим өвцг ерөнхий бас хэрэг авье гэж боддггүй. Аа тэгэхэд нэг аул нэг юм дуун зэрэг юм автыг. Тэгт энэ дуун зэрэг гэдэг нэг юм тэг 100 хэд явраны ч юм уу. Талаач малаач нэг 100 хэд явраны талаач ч юм уу. Тэг тэрийнхээ нэг юм дөрөв жил мэл өмсдөг ч юм уу. Одоо надад нэг яган талаач гэдэм дөө тэр багы зург балгах нэр зоны. Тэр талаача бол ер нь нэг юм 100 бас нэг хэд метр авал тэгээл дөрөв жил багы өмсөж байгаа. Тэгээд гайгүй юм аваад олон жил өмсөхийг боддог. Бүрэмэр бол бренди юм юм. Билэх нэг юм брэндийнха нэрийг ч барах зүг хэлж чадахгүй аж брэнд өмсөй хожохон санаа зовдતી. Одоо зарим мэргэн нь бол зүг илж мэдэггүй штэ. Тэгээ тийм бидс нэг аим их худлаа ингл. Мэдгээд хэл жоохон ичээд өгдیں۔ Тэр нэг брэндтэй таарсан хэрэг боловсролгүй байв л. Гэл хүмүүс асуусан ч мэддэггүй ч юм уу тэс нэг нэг аамир гүчигийн цан хурцсан ч юм уу гэж бодоод. Аа, тиймэрхүү. Пресис гэж хэлэл явьж байсан ш нь штэ. Юумс сис сэйс Версач а ту а а тэгвэл андаа андаа ашиг зүгээр тэний хонд мөрөрөл л өвдсөн төр. Ю оо одоо ингээд хуц одоо ингээд хуцаавла гэхэд хамгийн их мөнгө өрдөг хуцсны төрөл чи юу одоо чин плажент ч юм уу цүнхэнд чи бишээ юу дим готлонд ч юм уу юунд ч юм хамгийн их мөнгө төлдөг гуталд илүү мөгтөлдөг. Аа. Илүү үл мэдгүй нөгөө гой гутал гой газар аваач нэгдэжтэй. Гэтэ миний гуталнууд манай аринай талэгддэг байгаа. Аа. Алий хөвгтөх гэдэг тийм. Мэдгүй гуталд илэрх мөнгөрд юм аа. Өөрөлд бос юмд нэг хилэн мөнгөрд юм аа. Бас нөгөө юм гадуур өмсдөг, курд өмсдөг гэдэг штеп. Аа. Нэг темирх өмд гайг мөнгөрдчтэй. Тэр нэг шүү цүнх цүнх аваггүй ер нь лодчин сүулт нэг цүнх авсан нэлээд амтхавсан цүнхэнд нэг бас үрдгүүмээ аа тормор барайвчдаг болохоор аа аа тэгэхээр брэндэл нэг чухал юм биш юм биш зааё те бүр нь амар үнэтэй брэнд олж чухал биш нэг юм дуун зэргийн юм ч юм уу те нэг юм дуун зэргийн эсвэл нэг юм дуун зэргийн доотлын брэндүүд тууртай бүр нэг айхтар нөө дизайны хувцас ол биш Тэгээ. Тэгт нэг юм гайгүй материал задралтай ч юм уу тэрийг я би нэг 3 4 жил өмсөж хөрч юм уу. Тэгээ нэг юм загур нь ингээл юм болгонтэй тохицаад байдгуул байдгуул ч юм уу. Тэгэхгүй бол бас жоохон юун чухлын нэрэн чухлоо эсвэл хийсэн материал нь хийцэн чухлоо. Аа материал хийцэн чухл. Гадуур хуцсан хуцс ялангуяа одоо мэдхгүй ингээл зөв үл мөрийн күр дэг мөртөг ер нь ингээл зааран мараагаас хор айгу олон хүмүүс ингээд өмссөн явждаг. Тэгэхээр бас нэг юм жоох ингээл нийтийн уна манаа цухаар 10 хүний оо 7 төрх күрт хүмсэн байлж байгаа гонцгүй ч юм уу. Тэг тийм болох л нэг юм бас тийм хийцэн жоохын чухал хитэ материал нэг жил болол ахад нэг юм авмааргүй шин. Ярнал. Мх. За, ивэл одоо нэг эрвээх юм эрвээх хитцэн бичтэй хурталтаа готломштой. Энд таар их мэдлэгтэй болов уу гэж бодж байна. За, брэнд чих байхгүй. Брэнд бол тэгээд эх хонхонээс шалтгааллах яг ямар амьд амьдлах гэж хүсэж байгаа гэсэн. Тэгэ надад бол л яг ямар төрлийн брэндээс шалтгааллах вэ? Жишээл одоо All Saints байла гэж үтей те. All Saints-уу тал дээр одоо нэг biker jacket-аараа хүмүүс мэддэг шүү дээ. Тэгэ одоо жишээл тим чанартай төрлийн biker jacket хийдэг мэддэг брэнд ах юм бол пожалуйста авалта. А тэгтээ зүгээр ёгтэн өөр хүний анхаарл татах юм эсвэл инстаграм дээр фолловер авах гэж юм зөв их тийм ямар нэгэн одоо тийм англэрдэ каут гэдэг шигтэй одоо анхаарл татах гэж оролцсон. Тийм байдлаар бол брэнд авч байгаа бол надад бол тийм бол нэг хонд санагддаггүй. А тэгэхлээр тийм фэшн брэндиг бол би нэг тийм тоодохгүй. А тэгвээг тийм одоо яг спешилист брэндүүд гэдэг шигтэй. Тэгээм төрх юм болов надад илүү таалагддаг юм. Одоо жишээл цаг авах юм бол одоо Seiko цаг ч юм уу тийм яг цаг үйлдвэрлэдэг цагны үйлдвэрийн тим брэнд авах юм бол Yes аавна. Тэ чанартай цаг гэдэг Seiko. Окей ойлголоо. Тэ одоо анхан шатны одоо leather jacket авах гэж оролж байгаа юм байна. All Saint's leather jacket. Окей ойлгож байна тэ. Аа scol jeans авах гэхэл ابيсугийн jeans минь саллаа гэхэд ойлголоо. А гэхдээ зүгээр юм ингээл а юу гэдгийг үнэтэй цайтай хүмүүс мэддэг болохоор нармани, зармани импор юм аммани дварч байгаа л надад бол тийм сонирхолтой биш. Аа. Аа. Тийм байна. Аа. Тэгээд дараач асуулт юу батал лээ? Өөрө хамгийн хамгийн их мөнгө үрдэг одоо хувцсны төрөл чинь? Готл, джинс, юу ч юм, жакет. Гадуур хувцас. Готл, хоёр. Яг хувцсны талаас нь батлах юм байл яа. Гадуур хувцас. Жакто jacket, jacket. Тэр нь бол л оо савхин күртеп бол надаа нэлээд олон байдаг. Тэгээд оо нэг юу кашмир, зисмэр энэ төр күртеп, мөртеп энэ төр бол л байгаа. Тэгээд бид нар бол зарим нь л үнэтэй цатай байгаа мэн. А гутл л хамгийн их яг авдаг хаа. Гутл, гутл агий хүмүүс мөрдөг шүү. Е. Тэр нэг хитэ гутл хийд юм бэ. Тэр ихэд гутл одоо а 300 доллар байгаа. А Тие я хамгийн гол нь болсоо би нэг за энэ энэ гутлын тухай ярих юм байна. Тэвэрсэн сат дээр ярих гэдэг нэг. Юу гэхээр тэр нэг хуучны тим стил гэдэг юмэл да уулын одоо юу гэж ойд ойдлтай. Тэгэд уулын сольжулдаг тим гутлууд гэдэг юм уу ихгүй. Мм. Унта бүцэн түр. А тэдний гол юм нь бас тээр ерөнхий гутлаа хадглаад зүр уулын одоо хуучлалрын солиод одоо тээр гутлаа олон жил өмсдөг тэмт төрлийн гутлаа одоо их байдаг аахгүй зарим байрмын жоохон галзуустай хэлтэж магадгүй аа тэгтээ чанар нь бол тийж ахан хэргилж болдог тэм чанартай гутлууд аа тийм үений гол юм нь бас тээр бас нэг төрөл тээр гутлаа ингээд засаад олон жил өмсдөг аа хоёр төрөл нэг юу арай илүү environment-ий одоо байгаль орчин дээр хайг байдаг гинэ ягаад болоо нэг уулын аа аваад арсан арсар эсээ уулах юм бол тэрийг одоо зүгээр уусаж ингэ алуулчддаг аа ирзэнээ уулмалтай ботлох юм бол нэг гутлын одоо гутал засварч янз этих чинь recycle гэдэг юмэл л да Америкт тэгэхээр жирийн одоо те дэлгүүрт ч 60 доллараар аваад тэгээд жилийн дээр хоёр жин дээр одоо хайдаг те тэгээд нөгөөт нь одоо хаашаач уужаа мэдэхгүй тийм одоо гутал амсчих оронд нэг үнэтэй цатай гутал аваад тэрийг олон жилээр хэрэглээд аа тэгээд дээрэс нь хайлсан одоо илүү гарсан тэр үлдээдлийнүүд болол те дахин боловсруулах тийм одоо а төрлийн бүтээгдэхүүн боллоо арай илүү байгаль орчинттай гайг юм аяга тэгээд амт амтныг зоогоохгүй тамлахгүй гэсэн хүмүүс толгой яг тарахгүй юм уу тэр бол олон жилийн чанартай байханд тул зоолчгаар ирсэр хийсэн байх хэвээр байдаг юм билээ их их н аа гэхдээ тийм юмд тааврыг санаа зовдөггүй болов байгаль орчинд арай илүү гайггүй тийм бүтээгдэхүүн нэлийн бах гэж бодсон аа гэхдээ ер нь бол нэг л юмтай аа яа тийм энд одоо одоо чи юу вэ багы 37 гот толтой шүү хөөх чар ол гэдэг шиг л Тий. Тэгэд ер нь бол дондож өнө нь бол лектр цэцтэй готтолтой тесттэй үнтэйгаа. 60 ульдос ч илүү байх нь нэштэй 37 гэн 74 ульд. Яагаад 30 сараа үздэг юм бэ? За, um needle эсвэл хицүү. Аа, хиц. Тэр бол хамгийн чухал. Яарээс бүтэ үнтэй брендинг юм энэ авч өмсөд тэгээд яг өмсөнгөтөнд хөл басталтай хогийн тим мэдвэмж төрх юм болов л тэр бол би өмсөхгүй штэ. Тэг чи түүл түүл инги инги. Аа юм ингээд амар гой пүүц тээ. Амар гой пүүц. Ер нь бүх хийц эх бүх материал адилхан. Гэхдээ нэг нь Nike гээчсэн, нэг нь Mikey гээчсэн. Тэгээд Mikey нь бол мэдээж хямдхан. Nike нь үнтэй. Я т эн бол бас яга өөний гэсэн брэнд бол өөр үлээ тэ жишээл Джордж гэдэг брэнд үлээ гэж тэ зөв л өөр үний гэсэн Джордж гэдэг брэнд тэгээд Nike нэгтэйгээр ямар ч алгаагүй адилхан хэв ч тэр бол болж гин а тэгээд өөрийн гэсэн брэнд штэ тэр ч аа өөр нэмиг дотоо доороосн доороо мэл брэнд бол бас онцвшээ гэж яд тачин нэгт тэгээд copy copy юм шэ юм хар ухаанар батдах юм бол те найкийг дуурайгаад майкийг гэдэж одоо те хийсэн одоо нэрийн дуурайж одоо өөр хүмүүсийн хуурах гэж оролцсон тим бренд бол яг хар ухаанар батдах юм бол ер нь чанар нь бол uh -huh. тэ, яг адилхан байхгүй байх аа те яг үнэхээр ямар ч чалгаагүй бүр илүү чанартай байлаа те те майкийг гэдэг нэртэй ахын бол бас бод нь шүү дээ окей магадгүй те одоо те найкийг тэр их чухал ингэж бодох байхаа гэхдээ ер нь бол дөрөө мэл брендэд бол ер нь бол одоо ориг гэдэг чинь тэгээ ориг бүтэхтэгнтэйгээ бол л яг чанар нь дүйцхгүй юу. Тэгж бол бодогдохгүй шөө. Аа гэхдээ төстэй. Гэхдээ өөр нэгсэн брэнд ахын боллие аав ште. Тэгээ өөр нэгтэй тээ. Аа мэдхгүй оо оод гэдэг нэртэй брэнд л гэж өте тээ. Тэгээд Nike-тай адилхан тийм оод гэдэг зүйл яг өөр. Мод гэдэг брэнд тээ. Өөр нэгсэн бүтэхтэг хүн тээ. Тийм байх юм бол тэл аав ште. Я. Тэгэхээр угаасаа ямар тэгээд надад тав тух те. Тэр тав тух миний хөлөд гарны оо ирвэлмент энэ төргээл тэгээд стайлмен энэ төр тэгээд ямар тэр брендин тэрийг өөрчилж байгаа ш. Тэгээд тав шүү дээ. Харин аа. Би харин тийм их талтай гэж жоохон тэнэг дүүхэн. Энэ эмэгтэй мөнгө хэлэхэд жоох хэцүү. Энийг нэр нь эмэгтэй хүмүүсийн нийтлэг ойлголт гэдэг штеп ингээл. Хувцаснд нь заавал нэг Gucci, нэг Youth юм уу те ингээл нэг тийм байх хэстэ юмстаг. Нэг тийм их ойлголт байдэмшгүй л те. Надад тийм байхгүй. Угаасаа биний тийм брэнд, өнти брэндүүд бол нийт тийм мөнгө хайж авахснархалгаада байдаггүй. Аа хэрглэж үздэггүй биш бол хэрэглэж үздэггүй бол биш. Үздэн. Тэгэхээр өөр өөр мөнгө төргөөр авч маагүй ээж мэж ана мэгийн хайлах маяглах ч юм уу тиймэрхүү юм байдаг байсан бага. Тэгээ яг хав. Надад олних амар тийм бүр амар ялгаатай, малгатай воо сонигдааг уу. Тэгээд угаасаа жоохон тэнэгдүү юм болохоор тэгээд хус цааг үрийн тал дээр би өөрөө жоохон дүнгдөө. Тэгээд надаа Би хамгийн их мөнгө зарж авдаг юм байж болз шгүү зөвлөд зөвлөдөөс гэвэл гутлал юм бэ гутлал чанартай хат болоо бусд нь тийм надаа бол хар өнгө яг ижлэхэн загварын одоо цанцнууд эсвэл нөгөө нэг юуноо футболтнууд тий 5 10 араа байж идэг тийм яг ижлэхэн загварын хар өмт томоо араа байж идэг тийг л юусо нүдээнас суглаал аваад өмсөлт гаргахад бол ер нь бэлэн байж идэг тийм юм байнаа Тэг юунд хамгийн их мөнгө рөх กутлал эн. Одоо яах вэ? Тэр бол бүр аймаг өнтэй мөнтэй гутлал мэдээж бас биш цаа. Бүр аймаг хэдэн мянган евро мууроо ч юм уу 500 евро мууроо ч юм уу тийм бол биш. Тэ яах зүгээр байж байгаа хувцнуудаас манад одоо юу нь хамгийн өнтэй юм те гэж бодвол яах гутлал юм бэ. Түл нэрэнд нь ус бол хийцэн дэн үү? Өнгөнд нь. Харагч. Харагч бол хамаагүй. Тийм миний удат төмний өмсдөг хувцсанд бол ер нь хөвчлэн хар ядггүй хэвээр бидтрийн нууц шүү дээ одоо ингээд бидрийн амьдарч байгаа одоо энэ society шүү дээ одоо энэ нийгэмж чагасаа тиймгадаад үзмж аа нийгэм дисциплинь байр сураар нэг их ялгуурладаг гэдэг нь бол амар олон зүйл төр мэддэг шүү дээ одоо жишээ нь ингээд Монголд ингээд зөндөө хүмүүс ингээд Монголд ингээд өөр 50 50 үнэтэй бренди хувцс өмсөл авдаг тэгэл яагаад тэгэхэр үгүй ингээд ийш тийш ингээд ажил хөдөлдөхгүй л явахад ингээд хүний хувцсыг хардаг те а бид ч гэсэн одоо энд ингээд жоохон гайгүй газар ресторан оръё гээл тэгэнгүүт өөднө төхөнтос нэхэхгүй л доошо дэший харддаг ч юм уу те бас нэг гайгүй юм өмсөхгүй бол нэг үйлчлэх нь жоохон ховор ч юм уу те үйлчлэгээ нэгээ багч юм уу те заавал ингээд нэг гадаа гадаад үзмжээр эсвэл хөргөлж байгаа юм аара ингээд нөгөө нэг төрлийн баталгаа гэдэг шиг нэг нэг тим өөртөө ингээд нэг юу одоо юу гэдэм байр суурь баар суурд очиад байдаг. Ингэ чтэй. Тэгэхээр зөвхөн энийг бүр ингээ тоохгүйгээр хичнээн ингээ наа ингээ ажил ингээ хөцөлдөд ингээ энэ газар ингээд ороход наа тоохгүй байсан ч хамаа байхгүй. Аа энэ газар би хот ингээ идэхэд надаа сервис сайн үзүлхгүй байсан ч хамаа байхгүй. Би брендинд бол мөнгө өрөхгүй байж гэж бод боддөг. Аминь боддгоо. Өсвөл тэг юм байж чадах уу? Аа. Яг үгүй ч харилмаар юм даа. Брэнд гээд ерөөсөө үрд цохоггүй байвал Ямар ч хүн барах одоо нэг юм угаасны хүний гаднаас нэг их харахч болох нэг юм медитдэн штеп нэг юм ховцон зохсон зохиого гэдгээр нэг юм өөртөө өөртөө тухтай байгаа хэсгэн тэгээд медигдээ тэгээд медигдээд байхад одоо жишээлбэл надад юросо тий аамир гомт юм ингээд зохку байхад би тэрийг өмсөд хүмүүс таалахдгийн тулдч юм уу тэгвэл улам илүү нэг юм хүмүүс улам илүү барах нэг юм юу хүлээж авахгүй хаа юу лээ өө ямар лаг юм бэ тэгэст мөн тийм өмсөн байна гэхээсэл үү энэ үн тийм энэ да өөрөө тий зөгцөж чадахгүй энэ өрөөсө тарахгүй нэг юм улам илүү нэг юм муухан тох хаа аа тий болох лэр мэдгүй би бол тэгээж хүмүүс гоё моё таалихдахын тулд үн тий брендинг мэрэнди юм болоов н гэж бодохгүй байна аа зүгээр өөртөө мань хэрэг таалих дат ч юм уу тий би хүч төр гутал авсан байгаа тий тэр би яг юу нээр мэдэрсэн аа би нөр гадагшаа уу гадагшааг нэг ойрхон явчих дэрсэхгүй тэгээд тэгээ яг тэнд ингээд яаждаг би нэг амар хуучны нэг надад нэг готлойдэггүй амар хуучин ташаада 3 жил болж байгаа нэг юм мики маустаа тэгээд зургуудлаа би юусэн хайдггүй байхгүй яг нэг мики маустаа тэгээд мики маустаа яагаад дарийн жоох өнгөтгөх шиг гэдэг тийм надад л ойлголоо төр нэр хилээх өнгөрдсэн байна мики маустаа тийм готталтай байхгүй тэгээд би зургууданд амар туртаа нэг амар өвтэй хин дээр нэг арьсан арьсан тийм сникерхгүй юу Тэгээ саяхан би яг тэр ингээ хатын төгөр ингээ явсан чинь хүмүүс жаа одоо та аваар маварла яасан ч гоё лじゃа. Тэгээ би ингээ гутлаа талендардаг вэ хгүй юу. Аа. Сэн зэнийг харагдтыг юусэн миний дээдлийн хופт зэрэс цохоог. Тэгээ нүг ботл маань айн халтар заяа бүр ингээд нэг юм чи жаарахгүй шти 3 4 жил хүмүүс ер нь аль юм жаажйдсан мэжйдсэн тэгээд ер нь аль жоохон өндөр мөнөр өнөртэй талтаа орж байгаа. Тэгээ Тэгээд хүмүүс би ингээд дэлгүр орсон ч юм хүмүүс ингээд шод мод ингээд готл мод руу харж байгаа юм шиг санагтаад ч юм уу. Тэгээд би шинэ готл авсан байгаа гэх шиг айхгүй дөрөв даа. Энэ модла салсаа. Тэгээд хэр мере ингээд бодох л ер нь бас нэг юм заавал нэг юм үнтээд байж өөрөө зохсон зохоо гэх юм уу. Тэ цэвэрхэн үгүй нээр жохол болхоос ш. Нин тийм үнтээ модны юуrsa жохол санагтаагүй. Тэгээд тэр кет маань ер нь агай үнтэл готлээсэн л та тэгээ э халтмар халтар болоод хيرين би юусо тавхгүй л им чанартай би энийг өгч хيرين явуучи гээд бас тэнихтээ ядсан байгаа юм байна үгүй. Аа. Тэгээ тэр нэг хүмүүст амьрал халтар харагдаад миний гутал ер нь бол халтар тэгээ аа ер нь бол хүлнэс манд өнөр өнөртө чэглэх гэжсэн байлээ. Яа. Тэгээ тэгээ яхара гоо их хин гутал авсан байгаа. Тийм болох юм үнтээд байдгаах уу? Ог а үнтэйг нэр бүр ая бирэнд их та биш. Аа. Гэтэ нэг хүмүүс тэгж ярьдаг штеп. Одоо залуу наснэр бол юу ч юмс яад юм бэ. Угаас тэр гээд заавал брэнд өмсгөх бол болох ойчих цаг ерхээс хойш гิจнег яриаддаг штеп. Тэр хэр үний юм бэ та нарыг хай. Би дээ хувцсандэр бол битгийггүй. Хувцс л надад нэг тийм асуудал биш. Аа гэтээ машин шин гэдэг штеп. Одоо чи машин ч юм уу өрөвчд энэ идэл чиргэлдэг одоо юмнууд байдаг штеп. Тэр нь бол ихэвчлэн залуу насны юм байж штеп. Одоо чи залуу ах та хурдан машин, гой машин юм ун үүсэх боломж байвал шүү. Заавал биш. Хэрвээ mm -hmm. боломж байх юм бол хариуст үзэхтэй юм уу гэх юм яг тэрнээс нэг яг нэг хурд хөвч янз бүрийн минь мэдрээд адреналин ялууруулад залуу насаа тэгж амьдэрсэн дэр гэж би боддیں۔ Миний хувьд бол хувц өмсөд нөх амир даалаа амьдэрж байгааг мэдэн гэж бол би бодохгүй наа зөвхөр. Гэхдээ өөртөө нэг их чөлөөтэй тав тухтай Тэгээ өөргөө илэрхийлнэ зарим хүмүүс ч ингэдэг нэг өөргөө илэрхийлдэг шүү дээ би нэг ийм их хүн шүү гэдэг нэг стил юмжерэ илэрхийлдэг ш. Яг өөрийнхөө өөрийгөө яг ингэдэг тулд илэрхийлж чаддаг юм байвал юу ч юмс яа гэм. Надад бол тэгж чаддаггүй. Аа. Аа та би нэг ийм чи одоо ингэдэг дээр би нэг видео uitzжсэн чин нэг залуу ярьж байгаа байхгүй. Аа. Jay-zee тэ. Одоо доч ин rapper тэ. Jay-zee ингэдэг баяжаалгаа одоо чи өдрөөр их тосон баяжаалгаа одоо ингээд тэгээ тэр бум доллартаа болоод ул. ингээд ингээд цааш ингээд баяжаал яваад байгаа хөөхгүй тэг их тусмаа одоо ингээд өмнө бидрийн анзаарч заснаас хэрглэж байгаа өмсөж байгаа зүйл зао бүх юм нэг юм болоо лгаа бүх юм нэг юм болоо лгаа тэгээд яг ясамн дээр хүний ингээд нөө хүмүүсийн ингээд одоо ингээд өөрсдөө эдэлж хэрглэж байгаа юмараа ингээд Яг түрүүний миний хийдгээр ингээд класс тогтоогаад өөрөстэйгээр ингээд би баян шүү гэж харагдах гэдэгтэй. Би мөнгөтэй шүү ч юм уу тий. Яг ясан юм дээр нөгөө баян одоо хөрөнгө гэтэр чин тим validation тий. Validation гэдэг юу юм? Тий тим юу хийхгүй багхгүй. Одоо нөгөө нотлохо хэрэггүй. Баян болоогасаа л баян. Тий заавал заавал би баян шүү гэдэг юмг нотлох шаардлага байхгүй. Угасаа хүмүүс баян хүмүүс угасаа л баян бэ. Тийм болохоор мэдikhүн яг ингээд би намаг мөнгөтэй гэж хараараа гэж хуцлах юм болш л тэник зүгээр л өөртөө өөртөө зөгсэн өөрийнхөө нөгөө өөрийн оюуд тий өөртөө тухтай байгаа тийм хуцаа өмсгөн л ч хуул гэж боддтий Тэгэхэр хөкшин байна уу залуу байна уу говцондэр бол тэр бол хамаагүй л ч боддтий Тэгээ огасаа тэгэл хайскул майскул бол би үйдчих бол би ч өөрчлөгдөж байгаа те тэгэ коллежт ер нь л тэгж яадаг штэ яг Яг их сургуул сурж эхэлтээ бол яг өөрөө оо Word wardrobe оо хувцсныхаа үег бол оо үүсгэн байгуулж эхэлдэг эхлэх бол зөв гэж ярдэг. Ягаад гэвэл яг их сурулд орсонс орчин бий чин бол яг ингээд яг нэгэн хэмжээний их болч ддаг учраас. Тэ тэрнээс хаваа л ер нь болл 20 хэдэн насндаа бол хүмүүс зөөр ингээд ховц стайл юм дээр жоохон яаж özөхнөө дэр юм болов гэж би боддог шээ. Одоо эксперимент хийж тээ. Янзэн зэн ховцлаа л одоо өөсүмсэй бодчихъя. Яадаг тэр бүх юм 20 хэддээд хийж үзээд. Тэгээд дараа нь төлөрэ 30 насны хөд бол ойрхон ховц сонроо бол яг ирээдүйд өмсөх ховц үзэн тэр стайл юм энэ нь бол жоохон тодорхойлдог тийм насны хүмүүс юм болов гэж би бододаа шээ. Аа. Аа. Зөвхөн та ингээд олон нийтийн өөр хүмүүсээс анхаарал татаа. Тэгээд өөртөө анхаарал одоо тусул тэрин дэ одоо гой мэдрэмж төрдик бол магадгүй л өөр аргаар өөригөө хаппи болгох хэрэгтэй болов уу гэж зөвлөх бах. Асгүй л зүр ингээд сошиал медиаөр алдартай малдартай болох гэж оролцж байгаа хүн те тэр бол бас нэг өөр хийгвэж маадгүй. Эсвэл фашниста хүмüsэд нь ч гэдэг шүү дээ те. Одоо манай тэр жүжигчний ангид нэг тийм бискүүд байхгүй яг ингээд кашмэр дэлгүрт өөр одоо менежер ажилтаяг тэгээд Юуны бол фэшн юунд бол их анхаарал тавьдаг тэ. Тэгэхээр янз янзын ховц брэнд янз янзын юм ууш чирэл. Тийм одоо төрлийн амтралтай юм бол бас нэг юм хийдик. А тэгтээ зүгээр яг өөр хүмүүсийн анхаарлыг татгах татгахじゃга тэ. Найдта хараад би одоо юу гэдэг нь шанель мөн л юм цонх мөхтэй шүү гэсэн. Тийм байх юм бол магадгүй наач нь бол л арай илүү аргаар ад жаргалыг үүртэ болох нь илүү эрүүл мэдчит сан юм болов гэсэн бодол бодож тайна. А гэхдээ би бас нэг анзаарсан юм өөртлөө за дөнгөсөөд бол тодорхойлцсон байгаа надад бол мангарын олон готл өгдөг. Тэгээд ер нь бол бүх одоо их хэвтэнд байж болох одоо жирийн төрлийн готлууд бол одоо байгаа. Аа. А одоо авч ирдэг шинэ готлууд баатаа одоо арай илүү ингээл төрөний харсан цэцэгтэй ч юм уу эсвэл юм сонирсан дизайнтай юмнууд одоо авч ирчихэж байгаа. Ягт л угаасаа бүх одоо жирийн готлын одоо шаардлагыг бол хан갔сан учраас Аа тэгээд яг ингээд өөрмөц дизайн энэ төртесс их өөрмөцсөөр өөригөө илэрхийлэх төрлийн готло харан готло яг альтч хүсвэлтэй нэг брэнд тодтой бол явчихж байгаа юм байна гэхгүй юу. Аа тий. Одоо дизайнер брэнд бэндууд нь болохоо юу тий янз янз одоо өөрмөц одоо bold гэдэг штеп. Өмнө шин төрлийн style mail энэ төр тэмрэхэн үүдэг бол орддож үздэг байдг юм байна лээ. Тэгэхээр бас тэр талаас а тим төрлийн талаас хүцуу центр авдаг бол одоо бол ер нь ойлгож эхэлж байгаа шүү найз нэ гэж сонсож суртал та хэлмээр байна аа ариун а би 11 гэж отогхоо бид гурыг одоо бол монгол одоо монгол одоо ингээд тэг карьерээр ажиллаад үцсэн хүмүүсийн дунд ороод тэг одоо юу гэдэг нь нийгмиг арай илүү ари монголын нийгмийг арай илүү өмддөг монгол хэл ингээд шүү дээ 911 961 19 ярингээс Монгол тэгэл ингэдэг шээхтэй шүү 1911 1911-ээс залхгүй болол уцын авдггүй юм ажил үзлэхгүй гэнгүй те. Тэгэл лиштэй ши харан го доороос тэй ши хүртэл хувцс ингээл харддаг гэл энд яг ингээл амьдралд ингээд яг ингээд тэр амьдралд ингээч нөгөө тэр амьдралд ингээд яг ингээд голдн ороод орход одоо одоо хүмүүсийн хэрэгжилж байгаа брэнд одоо хэрэгсэл хэр нүлөтийн хэр шаардлагатай аа а өнөөдөр тэр бол үнэн шүү дээ. Уусан Монголын өсөлтийдэлд бол яг тийм баа. Тэгэд би энд ирэхээс өмнө Англихоос өмнө л юм да гэхдээ ч яг одоо ерөөсөө нэг хмм 2015 он хүртэл байгаа байхгүй юу. Нэг суулт орсноос хойш 2015 он хүртэл бол би ингээд яа яртчгүй тийм нийгэмд яг нөгөө нэг тэмцэж өндөрсөн цалин заа яа бүр цалин н одоо ингэж н хүг юм байгаа штэ аа одоо юу гэдэг юм яа маамд бол мэдээж амар баг тий 400 400 300 мянга төрчих юм уу аа менежмент менежер менежер цалин болгаа гэвэл 1200 200 тий тий цалинтай мөртлөө ингэдэ аим үнэтэй юм ховцс юмсхийг шаарддаг тийм нэг юм байхгүй юу аа тэгээд тэр юу бол үнэ үнэ одоо нэг ингэ байгууллага дээр ядарч нэг юм гэл гэрээ контракт ихтэй л очиход тэгээ юу өмссөн бай гэж хаардаг тэгээл тэр алхмыг нь бол тэгээл нөө төрөө хийсэнч л ээж ана мэнийхэн хайлгаал төгцүүлдэлсэн л да өөрөө нэг амар дээр мөнгөөрхгүй ч гэсэн тэгээд нэг тед тренинг айтаа төгсөл хүмсэждэг юм уу тэгээд тийм байдлаар төгсөлдэг байсан тэрнээс биш яг ингээл нөгөө нэг авч байгаа цалингаараа тэр бүхний төгсөл ингээл л баруун ихе хутлаа аа тэгээд би яг нэг англ нэг хэсэг байжгаад ирсэн баггүй тэг нөгөө нэг Хийсэ байгаад ертчин чи ингээд нүүрэмүрээ бодха байцсан нэг хамаг үнтэй хоцсон уцсад байхгүй байхгүй штэ зүгээр л пүүж мэддэл явдаг болчихсон байхгүй нэг хэсэг тэгсэн чинь тгээ явсан чи нэри ажид бүтдггүй нэг надтай нэг нэг гэрийн аугаатай арцад байгаа юм шартадсаахгүй нэг хайша орлоо би барилгатай болтын юм ч орлоо тэгсэн чинь үхний джижүр нэг жигэр хөөж мөгөөд тгээ би тгээ би бүр дотроо п гэж отоо Маргашин яг л бүтээдэг юм гэж гарч ирэл. Баг нөгөө гадаа гадаа болкам болкам дээр баг хайхга хадулцсан байсан. Уут нуут одоо ухж байгаа. Нөгөө нэг хоцнод гаргаж ирж өмсөв. Нүрэм бодог гарсан чинь чихтэйхэн ажил мажил бүтээдэг бие туха бодожייש энэ. За за ер нь олол Яг л имэл нийгэмлийн байнал та. Бид тэр өөртөө бүтээсэн нийгэм маань тийм тий. Одоо ингэж л юуreso тэр хэд юм бэ гэдэг гих төлөйг үүсгэдэж гсэн хүмүүс бүр яаж амьдраад байгаа юм бэ гэмээр тий. Бидний митхгүй бүр ингэж амар ертөнцийн төндэй байж байгааахгүй. Тэгэл би яг тэр нэвтрүүлгийг үзчихте заая уу хар хамд үзчихлээ даа нэг. Тэр тухайг өмнөсөн байсан гуцуудаа энэ юу та хэд олж ирэнгээ хаарсан чинь минийх нэг 10 доллар чиглөө 10 явар очилөө. За яг бас нэг хэд үүдчихлээ нэг гутал нэрээ үнтэй үнтэй чилээ лөө. Би тав чи Юхэдэл нэг амар хямтал бацсан ди тегээд хүүш хүмүүс нэрээ яаж амжаад байгаа юм ер те тэр мөнгө ханаас орч ирээд байгаа нь би бүр үрт зэйл 50 байж авч авч байгаа юм уу эсвэл бидтер тийм яд байгаа даа юм уу гимэр тийм болохоор зэрэг энэ нөгөөний нийгмийн хандлага хүн өөрөө яаж бидтер нийлж тийж тэр нийгмийг л одоо өөрчлөхгүй болов эсвэл өөрчлөх хүсэхгүй бас хүмүүс байгаа ч юм бэлээ тийг үнээр тэгж андарч байгаадаа хаппи тийм болохоор зэрэг ийнт бол теле тогтоо байгаа. хөмсөж байгаа овц маань хүмүүст яаж хаал гэж бодохтг. энэ ама хараад яаж хаал гэж ерөөсө бодохгүй. хинэг таарцуулахгүй гэдэг ч юм. гэтээ мэдээж хаа нэг айтайхан овцлаад нэг үнтээ стрим ярьсанд ч юм уу нэг армоор үе гарна л та. тэрэнд бол зэрүүлсэн нэг ганц хоёрын ийшний овц байгаа. гэтээ ихэнтэй бол би тэгээ л харуулсан сөүл явж. тэг ихч нэг ихэд ажилчин бүтэхгүй байсан ч гэсэн за слайл лээ гэж явах юм. хаа. гэх хаас аас гоог өсөл тийм баймж ч гэвч Монгол хэл тэгэл нөгөө заяа тэгээд найцаа одоо Монгол ягшгүй шүү нэг ганц орой элчний ховдс ихнийг тоглож байгаа. Тийм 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 доллараас хийчихвэ шүү. Тэгээд би хийсии яширч газаараа явчих. Бидний мэд ч арахгүй. Бидний тэр нөтрүүлчих хүмүүс ингэ мөнгө төлж ордог гэсэн шь. Өө тийм үү? Тий. Тийм шүү дээ. Тий, тийчээ өөр өөр их гайхах байна. Тийм. Тэгээ заа яа хийдик тэлхий ярьцсан байхгүй багц байсан юм аа. Мэд хөрвөхгүй. Зүгээр л би тэр нэг юм юм дээр явж байдаг байх л гэж бодсон шүү дээ. Тэгэл би тэгэл би юмд ангу димэйтментээ хийжсэн чинь надаас авайл олц. А энэ би комсос оф син гэх ядльтай шүү дээ. Бас гоё бадаж хэлэхгүй болхогш. За тэгвэл хүнтэй ингээд ажил ярил л да. Ин хүнтэй ингээд танилцаад ярихад Тэр хүний өмссөн зөөсөн хэргэлсэн хэрглээ хэрч замч хулээ. Би мэддэггүй ма. Би хараад мэддэггүй байхгүй юу? Тэгээ хараад мэддэг хүмүүс байдаг байх тэр нөгөө нэг энэ тийм жижиг хин хараад ирсэн тэр нөгөө логомого гэмч нөтэй нөгөө нэг янзрын таг таг маягийн хараад мэддэгчтэй хүмүүс байдаг шүү. Би бол мэддэггүй юм. Тийм болохоор нэг угас надаамаг. Дээл. Мм надаа юу? Хамаг үугасдэл ямра хувцтай нэрч байгаа шүнтэй хэрч байгаа юм шиг тэр хувцны юм юм. Тэгэхээр өөр нэгэн стайлтай өөрөө гэтэр стайлээ хэржил чаддаг. Тэр нь л чухалх тий. Аа тэн юнивэрсити шикагод амьдрэх байхт нэг тэмнэг брэнд брос битүүс ахгүй вэ ингээд о май гад зүгээр ингээд өнгийн будалт цацдсан юм шиг ингээд баахан ингээд юу ч юмсж байгаа мэдээхдэг хөө мангар мангар ингээд амханда л тэгэл хамгийн алдж байгаа үнтэй го юмд өмсцөх ахгүй юу. Тэгэл харахад бас л Юу харж байгаа мэдэхгүй нэ. Jackson Pollock юм бодог бай харж байгаа юм шиг. Paint юу art харж байгаа юм шиг. Тэм үцтэй. Тэр бол баслаа. Аа биш юм бэлээ. Тэгэхээр бол art гэсэн биш. Тэр чинь тэгээ. Юу өмс? Аа юу өмсж байгаагаас илүү яаж өмсж байгаа чинь чухал бол надад надад бол Аа тэрнээсээ илүү чухал бол хинбэ гэдэг нэ. Аа. Тийм мэддэг. Би таашааш бо хинбэ гэдэг юм танихгүй ш. Мм. Таних яг хуу танихгүй ч гэсэн ер нь бол л нэг эхний импрешн гэж яддаг штэ хүнтэй таарлтаад өөрийгөө яаж авж явж байгаа те нэг ховц суца яаж засж явж байгаа тэрнээс нь бол за имэрхүү юм дуртай байдгиймэн окей өөрийгөө ховцлчтгийм байх юм чимүү те эсвэл за энэ хөр брэнд ховц суц систем мэн за ингэ энэ алхаа малахаа бие авж явж байгаа байдлын юм бэ нэг 30 секунд хоорондоо харьцхад бас ямар төрлийн загарчтэй байх вэ тэрийг бол мэдэж болох байх тэгэл анхан шатны мэдлэг бол гарч ийн гэхдээ яг бүур ингээд хэм бэ гэдэг нь бол ойлгохгүй штэ гэхдээ ер нь бол хүнтэй уулзах 5 минутанд бол ер нь бол анх шидтний мэдлэг бол нэг ихм олцорч болно шүү дээ. Тэг ер нь бол нэг тийм юмний хандлал, хандлагыг нь бол нэг ойлгогчдаг шүү дээ. Юунийхээ хандлаг. Тэр мэндэр бол ойлгогддаг л хийж батад энэ. За яа. Ам үн төвс уулцах нь бол жоох угааса биш гэхдээ түр аярчсан шээ. Бараг үн төв бүр амар юм үн төвс уулцах өмссөн хүмүүнтэй уулзсаар ер нь жоох нэг юм. Бас их уусанагддаг нэг юм. Аха. Мэдгүй. Ээ заримдаа ярээн илгүүч юм оо би нэг залуу мэлдэтэй уулзчихсан тэр ингээл нэг юм аам нөө нэг амар лаглаг пүүзэн дээртэйчтэй 100000 евроны үү те тэг ил нэг юм тэг ил амар суртал зөвхөн ингээл ярьсан тэг илний жоох ийгүү байд юм аа нэм өөрөө мэд го э тэгэд аа хаа ямар хופц өмссөн байга гэдэг нэмар чухал юм байм гэж би бас бодсон сүулт ягаад я гэсэн чин би нөөг давхар ажил хийдэг маань дотор уцсан тэлгүүр дэж ажилладаг штэй тэг тийм ч маань бүр юм диснус юмны дэлгүүрт ажилладаг байхад маатыг охин ажилд орсон чинь аа аамаар одоо нэлийн жоохон одоо бүгэ вигтик ч юулээ мархлал л үлдлжээ тэг илүүдлжээ тэгээд ингээд хөхсмсн ингээ гарч мардаа гэхдээ ингээл чатматар дэж маягтаа тэг ил ингээ хөхсмсн ингээ гарчаа нь мэддэдээд тэгэл ер нь бол нэг юм өмсцэн хувцас ингээ буруу тохируулж өмснөөсө болоод ч юм уу ингээд тахгүй них тухгүй тэгээ хоёр төрөөс хүмүүс үлчлүүлэхгүй байсан хайр ухаанаар бодсон ч гэсэн би ингээд амар үнтэй одоо амар үнтэй таашаал яруу юм дэсүүлсэн ингээд дэлгүүрт орж штэ гой дотор хэцэхгүй орсон чинь миний өдөс ингээд хөөс юмс нь гойдцсан тэгээд ингээд хайшаа шувцсан мөсцэн хүмүүнг ингээд байж байвал тухгүй би ялаа тэндээс юм боддож чадахгүй гэж бодсон. Тэр ер нь хаа нэг хүмүүс ч байгаа бай гэдэг бас амар чухал юм байна гэж анзаарсан а бид тэ отатиг төр ажил дээр бас ингээл гачин гоцомсол зогсч байгаа хүмүүс надаас юм ахгүй шүү дээ ер нь бол нэг тийм одоо брэнд мэрэнт нь ер нь олж харахгүй шээ бүр айн брэндлэг хүмүүстэй олзвол тоххой байдаг а бас бүр ингээд нэг юм хаашиг шиг талцсан хүмүүстэй олзвол бас нэг юм хаан байгаагаас хаштал бас тоххой байдаг надаа ингээд үнтэй хвцл гад хөлхмөр хвцлсэн хүмүүс ихсэ талддаг юм вон ингээд дингэмитэдтэй шүү дээ тийм түмүүсэг ягчдаг ч дэмдэл гэж би боддгийн. За за. Тэгэйд базъя. Аа миний бодлоор бид нар бол брэнд бол нэр нь бол чухал биш юм байна. Гэхдээ биддэрт чөлөөтэй байх чухал юм байна. Хит сайт таах чухал юм байна. Материал сайт та байх л чухал юм байна. Аа ялангуяа тэр дундаа ерөөсө Гутл гэдэг хамгийн чухал зүйл юм байна. Хувцсуудаас те. Тэгэйд гутл хит сайт та материал сайт та байх нь бол ер нь бол үнийн бол төлчүн гэж юм байна. Түү. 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 Тэгээ миний бодлоор бас тэгдэж син. Ингээд гутал, гутал өмнөд хоёрыг юусо фейк хийж болтгоо. Одоо чинь ингээд аргалж болтгоо. Заавал яг нэг гайгүй хийцтэй гутал, гайгүй хийцтэй джинс өөхгөл бус нэг ингээд нэг худлаа нэг мөнгө химчгэр ингээд худлаа гаддт юма. Тэгээд тэр орнд тэр тэр хоёр дээр бол аа зархстай мөнгөний зарн. Аа гэтээ бүр нэг айхтар үгээр зөвхөн ин брендих х гэж бид нэрийг нь харж бол мөнгө зархгүй гэдэг байна гэдэгт өгтөж яа сонсогчноор дооч гэж хэлгээд бид бол өөр өөрсдийнхөө 5 дахь үе бодож мөнгө болцоогоо бодож говцолно гэхээс хүнд таалагдах гад эсгүй бол байх системний чигсаалт үүсгэж трийг авах гэж аа хувцс ахын бол тэмнэг тэм зохимжтэй гэж бодохгүй наа гэж бацх юм байна. Тэгээд та нар бас энэ сэдвүүд дээр юу гэж бодож дэн сансан бодсон юм өдэ бүгдийн коммент дээр биччихүүлдэгээрээ тэгээ хийцүү эсвэл брэнд аль нь илүү чухлаа гэдэг бас тэрийг бол коммент дээр бичүүлдэг хэрэг санаж хэлмээр байна. Тэгээд өөр одоо сонсогч нарын асуултанд оруулахыг сонирхталтай асуултууд танарт байх юм бол тэрийг коммент дээр үлдээгээрэй. Эсвэл нууцлж оруулах юм байх юм бол инстаграмаар бидэнд илүү явуул л хэрэг ДМ дээрэ гэж санаж хэлмээр байна. Тэгээд энэ еписод танд таалагдсан байх юм бол subscribe ботны дарахаа би teammart-аа дээрээс нөөртө хөргүүлмээр байх юм бол notification bell-аа бас дарж өгнө шүү гэж санаж хэлмээр байна. Тэгээд энэ еписод Таар таалагдсан байх гэж найдын 7-р өдрийн өөртөө ханд өнгрөөгөр Азиа подкаст руу та баярлаа баяр таа. Bye, Bye.